Энэ салж малддаг шалтгаан интернетээс л болдог бах та. За буцаад олсон. Чичсэн бүх хүмүүс агаасан. Яагаад асарчваа баг. Okay, like I said, I'll handle this. Yep. Oh, яаж юм. Хай энэ яагаад сая дацарч вэ? Нобиэ цаашаа хаяадаг юм болов? Энэ намайг яа гэдэг юм бэ? Яа гэдэг. Би одоо яах ёстой юм бэ? За юунаас болоод яснаа мэдгүй. Мэдхгүй. Гарахаар програм дээр яваад ах юм гэсэн мөртлөө платформуд дээр тасарсан байх. Интернетийн юмнаас л болсон байж магадгүй. Биш би нөт яах ёстой. Return to here гэдэг нэ. Буцаад ингэ явахаар search action яадаг. Хоннод ч нэгдсэн биз дээ. За одоо энэ хоннуудтайгаа бүгднийг туугаад явах хэрэгтэй. Дуудлага худалдааны юун дээр авчиад над хоннууд тийш тоох юм. Мапн дээрээс харч тэр юугаа хашаа авч. За ойлголоо. Энийг яаж туулж явах юм тэгээд? Өө хүүрээ. Яаж тууд энэ хэцүү бах та тий. Nowhere fast here. Тохроо яах вэ? Гарах үү? Эдгээр өөрсдөө ерөнхийдөө ингээд явчтай юм байна. Хөөд явахаар надад ч явчтай. Тийм. Хөөрхийн дээ. Хөөрхөн гарууд тест. Наадмын хошроод явж штэ. Энэ Америкийн хоннууд нэг юм хөөрхөн тэ нэттэй хэлбэртэй тий. Их нэ одоо юу хөвсгөр юм. Тийм хөвсгөр. Юу гэмтэй нэг бандгар. Тийм нэг бандгар нэг хөөрхөн. Тийм. Нэг пүүдл шигтэй. Пүүдл шиг нэг өсөн нэг тийм нэг пүүдл шиг ба. Энэ сартуудыг хараад. Got some gobblers, Arthur. Yep.
Чааваса. Ташё. Ташёва. Амьдралдаа хон тоож үзээгүй хүн хон тоож үзлээ шүү дээ. That's more like it. Зөнийг хоёр удаа эцсийн хоёр удаа буудаж айлгаал мартад туучдаг юм тий. Зүгээр амар. Тэгэл хончод жоохон энэ одоо яг яах гээд байна. Тэнийг итэтэрээс бичлэг үзсэн нөгөө нэг. Жижиг тэрэг дотор. Пиц та. Өхөр мөхөр багтагаад булгаа ээж мэгээд байгаа. Тийм хаашаа. Энийг алаа ичлээ. За одоо нэг гаргахаас та. Үгүй алаа ичлээ шүү дээ. Энэ харин ийшээ өөрөө болон руу ороод тэнэгтсэн юм аа. Одоо яа их вэ? Ядаж энэ юм уу хэрэгтэй байцтэй тий? Арьсан ядаж авчих та. Keep them together. Are you not going back for that one? Are you just gonna leave that one behind? За ганц ханшд өглөө юу? Энэ ханднуудаа зөөлөө арсахгүй энэ сая болон чахаад манай морь тишгээ алчлаа л даа. There you go. Ороо. Энэ хамаагүй давхихаар эдэр найгаад хурдан гүгээд. Хөвчлөлтөө хөөрхөн. Those are up, boys. Yeah. За намайг. They're okay. Well, you seen better around here? I've seen ones with less ambiguity about their provenance. Hello. What are you trying to say? I'm trying to say you give me 25% kickback, and I won't say nothing to nobody. Everything all right here? Excuse me? Sure, I'll excuse you for 25%. Do you want me to put another hole in your head? Folks swing for rustling livestock. 25%. 15. 20. 18. Done. Shit. Calm yourself, friend. Just think of it as I'm buying your sins. You're buying. But we're paying. Go on now. Come back after the auction. You'll get your money. Dutch is waiting for us at the saloon. He is? Back in the barn! 18%. I thought we was doing the robbing here. Still good money. Thanks for all the help with this. Дормчоо шүү. Her Мөн баг. can't swim. Give it a rest, will you? We ain't kids no more. No, never really was. Юу нэ? Даачтай уулзах юм байна. Салаанд байгаа юм шүү. Даач ингэ ирсэн юм баг та. Come on, sunshine. I'll buy you a whiskey. Ай, вискач юу гэж та. Not everything, but in the end, I don't believe in absolutes, just shades of Yeah, gray. that. Compromises. Compromise it. Well, Gentlemen, Dutch, me, Poe. Where have you been? Чи нэр тийчээд нэг тэр стабил ороод онгохоор нь морь аваа. We're just waiting to get some Морь hay, авчих гэж байна. Тэгээ тий. a few sheep. Эрэхтэй хүмүүс
my good friend, as long as you're here, why don't you and John go make sure there ain't no funny business? I've got Янз сайхан G class авахгүй. Тас харамгтай мустаг шиг. sure. Тэр дээр орой Nothing Oh, I like think it's talking to something old hard Strauss to to do. make you want to blow your own Батука brains out. минийхийг I should have left him where I found him all Immer those years ago. immer Bookish байна little гэх юм. fuss Миний морины boy. боовыг Off харах уу? the boat, his eyes out on stalks. Well, I guess the Dutch Vanderlyn Finishing School has some strange graduates. That it does. To your good health. Thank you. биш ээ. Чи артур шүү дээ. Vanderlyn! Get Дооч out чинь here! хамт явж ирсэн гэж байна. What the hell? Үгүй энэ хар уцтай чинь доочихгүй. You don't know me, but you keep robbing me. My name is Leviticus Cornwall. I am John not гэж a штэ. man John to be John messed John with John by the likes of you. Get out here John before I have these men killed. John ч What do you think? юу Get out here, Well, you Monk. depraved piece of түрүүн trash. том морил байсан You да. start spinning the yarn. When I think the moment's You right, I'll think make a I move. got where I am by letting Why scum not? like you rob from me? Vandalin, you're done. Now get out here now. Deal with this nonsense. Оо за. Нөгөө нь тосны гар байна те. Please, gentlemen, this is a terrible mistake. Одоо дурандаа буугаа гэж ирж надад бол сүснэ. A mistaken identity. Манайхны барьцаалч одоо яах юм бол. Then admonishing a man for the sins Яа энэ миний нүүр мөрийг хараад who бүтэхгүй. wants to be the Messiah. Not me. Nor do I be this Яа нэг Anybody make sure Mr. Cook? I will hang your scally, you son of a bitch! Where are you going? That's энэ миний морийг алдсан байж айлш. Оо яана. Нэг алж байгаа. Оо. Шинэ багийн биш ээ. Юуны хаан. Студиэс холдчихлаа гэж надад хэлсэн шүү дээ. Чи Get behind the wagon and push, Arthur. You can use this cover. You're in a situation. What are we doing? Get me out of here. What are you doing, Arthur? На зүүн чинь нэг хүмүүс хэлж байна. It's just a scratch. Shut up. You can talk. We all heard you whine about a little nick from a wolf. Would you shut up and kill these bastards? This is from Mr. Cornwall. This is madness. You're on the front line now, Mr. Strauss. Дээр шатараа хараад. Шатар гэж. тийм үү те. Wish you ain't pushing this thing. We are Стойкость это не тут.
хийж байна. That's our horses over there. Come on, Brad Strauss. Тэр гоё эффект байна. Оо, энийг авах байсан юм шүү дээ. Энийг орхио авсан юм шүү дээ. Салгасан үгүй. Нэг нь пикап гэдээс юм аа. Хийм болоо. Энийг авах юм шүү дээ. Пикап намайг бүгдийг авахгүй. Гөө энэ бүгдээ алаад алсан шүү дээ. Now's our chance. Come on. Put Strauss on the back of Энэ ганц horse and let's нөхөр get бодоод out авах. of here. Тэрийг бодоод алчихгүй. You make sure nobody's Надад following тэрс нэг us. болоо We'll get авчих. back to Малцсан camp. малцсан. We're gonna gather the troops and get them to start packing up. Дууссан юм байна. We can't stick around after this. Let's go. Гүрээ. All right. I better get out of here. Яава. Гороос. 나이. 가오로슬. Наатнаас гарах юм байна гэж натангаас наана байлдаад байхгүй юм. Хатаас гар. Гарах юм байна. Тэгэхгүй би гүйлээд дууссан шүү. Уус escape гэдэг наанаас орох юм байна. Оо би маалгаагаа алдчихлаа штэ ахаад. Тайптер ч малгад алчна зүгээр. За хаашаа цогтгоо юмсан. Капер ч баг ингэж яа тэ. Яг ч баг ийш яа тэгэхээр ч хүмүүсийг дараад гэж. Кампероо цогтохгүй дээ. Энэ зүгрүүл явж ятал гарч болох юм дөө. Please don't just. Yeah. Oui. Наатхан дээр отож байгаа ч үлээ. Цүгээд үнэ. Одоо амжихгүй наа.
Наад нэг ч хүн байхгүй болчихсон. Бүгд гараа авчихлаа. Яач вэ? Байж л ш. Тэгэхээр над дээр хаус харагдаад. Надад нэг 7 том. Хооцоо тэр стрим дасраа шеэр байхгүй болохоор. Үстэй та баг. Мачид үз. Дээл бичлээс тандаад. За. За одоо гол гараад энэ шидэж өгсөн олчих юм шиг. Миний гарда 60 мар болчихсон байна. Хүний мод бат тий. Энэ бол яг ковбойн 19-р зууны одоо балмууд амьдралын хууль дүрм баг үйлчлэлгүй жахуу тийм үеийн тухай кино. I'm coming in. I wish You to had a make good it. old time while I've been stuck standing here. You all right? 19-р зууны үеийн амьдралыг харуулсан Америкийн одоо тэр баг тиймэрхүү хайлтхан түүхийг харуулсан тийм тоглоом л да. Оо нэг үстэй. Янзын сайхан морьтой газар юм да. Get that horse out of here. Okay. Keep your Манайх зэн зочид олон байгаа биш. Ямар их морьтой болсон. All right. Keep heading east. Is that the plan? for now. And when do we stop? When we reach Paris? Well, that'd be nice. Join the commune. We андууд байна уу? Покри андууд өнөөдөр нэг яндаага үзнэ. Them that's following us and lie low. This is lying low. Turned into a bunch of killers. I mean it. We ain't even got the delusion of being anything but a bunch of killers. We are just trying to survive, Jose. All right. So, we moving? Yeah. This'll end soon. Damn right it will. Constipated as usual. Micah told me of a place we can lie low. Look All here. right. Dewberry Creek, he said. Okay. Maybe you and Charles can go take a look, clear off anyone you find before the whole lot of us move in looking so conspicuous. And how we gonna do that? All I right. don't know. Start dancing? Looks like I turned into the goddamn errand boy. You have turned into my son. You worry because I worry. We are just the same. All Charles, right. come with me. We got work to do. Sure, this can wait. All right. Яаж баахан хүн ороод ирчих. За энэ ганц покет тоглолчтой өндөө. Исаахан покет хийчих. Are we doing this or not? Ши манай энэ камп жоохон мяа алцсан үгүй юу? Энэ манай камп мөн үү? All right. Мөн ч мөн байна л да. Та өөр утсан ч санагдав. All right. Манай хоёр хуухан муухан тэрүүгээр байна. Покерын ширээ мэрэ алуулсан юм биш. Тэ алдраа. All right. Заримдаа За. байхгүй болоо. 56 болчихсон. 56 болчихсон шүү. За заримдаа байхгүй, заримдаа гараад ирэх юм сони тий. 10 шир ичлээ. Ойлголоо. Энэ заримдаа юу агаад заримдаа байхгүй болчт юм байна. Манай тоогооч могооч энэ төр нэг тийш нүг явуулсан. Байхгүй ш. So, are we riding there? За. Ашаа. Ишээ. All right. Өөрийнхөө нөгөө нэг юу майхан голоод
Олтой. За зүг. Энэ харин жоох юм өөрчлөгдөө юм нүүч хөдөлсөн байна. Галгаа малтгаа өнтер харагдахгүй. Покрын ширэмэр бөөрхөн ширэмэр алгуулсан уст. Орой морь болохоор гарч иж тавьд юм болоо. So where are we going? Find a new spot to camp. We're packing up and moving on. Again? We have to, and fast. We'd already pushed our luck too far before that mess we just made in Valentine. Наач яах ч юм бэ одоо нөгөө өөртөө бодолсон бодлоо өөр газар барих ч юм байна. Тэгэхгүй л одоо нөгөө хуулийн гаруудад иргэдээр яатсан үдчихсэн гэдэг. Нэг заасчих нэг хитэн гарууд ирсэн шүү дээ. Тэгээ нэг том нэг нийтнэр. Тэгээ сая бас нэг лээд одоо нөгөө гарууд анхаарал бэлдсэн болохоор нөгөө өөр газар буудлах юм байна л да. Тэгэхээр юм шиг. Одоо тэгээ над маркет дээр ч очиж маркет чаа газар буудлах чаа газар үзэж байна. Make sure it's clear and a good place to lie low for a while. I've only known him a few months, but the way he talks, I never thought I'd see him wanting to head south. Right. And I know by now. Ямар хөө газар байна гэхэд очиод цэвэрхээ. There's too many of us for that. Hang on a second. Цэвэр газар шалгаад ирсэн гэдэг ч тийм. Тийм байна. За чи энд ингээ бараг ирчих. Оо на бараг юутай Emerald-тэй шидтэй нэлээ орчиж байгаа юм шиг. Одоо энэс цаашаа ингээ газраа тэлээд явж байгаа юм тий ерөнхийдөө. Тийм ээ одоо яг энэ шинэ газарлаа. Наа чи ерөнхийдөө нэг юу хасхан юм уу гэх нэг тиймэрхүү газар байж байгаа л нэлээд танал хийгээл хоёулын хідэн гарууд ерөнхийдөө жоохон нөдлөгдөд анзаардаг дэрэнгуут нь шинэ мап руу ороод байгаа юм байна л та. Өөр газар танал хийгээл дээр юм ихтэй. Тийм байна. Энэ хардын нэг хүн таа ялцсан биш. Хөрхи. He's been shot. Looks like trouble got here before us. Очоод үзсэн. Наач маркет дээр явж. There's a camp just up ahead. Sure. Let's get ready for business. Any issue? Shoot first, debate second. I'm gonna shoot for the sake of it. Survival's for the sake of it. Quit talking. You started it. Дараагийнх нь марк руу. Мөртөө явахгүй байна. You see that? Tents and a wagon. Гарбуу боллоо. Okay, well. Морноос буугаа. Make sure. Үрээ гарбуу ахт болно. Quest-н дээр чинь арай рифл аав гэж залуу орчихсон шүү дээ. Ха. Where is everybody? Рифл аав гэсэн юм уу? Be careful. Одоо тийм заахгүй болсон. Сабтайтл явдсан шүү дээ. Үсээ дээр энэ дээр. Тэн дээр чинь сабтайтл дээр чагарсан байхгүй. Тийм мамчана. Анзаарахгүй л. Ингээ анзаарахгүй болохоор чинь ингэж ханд хийж байгаа даа шүү. Морой дутчих. Морой дутчих авчихлаа. There ain't no one here now. Морой хөөрхөн болсон. Дуудаал гэдэг. За. Бара тийм. За авчлаа. Гэхдээ ямар нэгэн даалгавар маалгавар нэг үйлчилж байгаа юм хүн мэдтгэв л. Одоо тэгэл харагдах бол гэдэг. За яах юм бэ? Одоо над мапн дээр байгаа тэр нэг шар хэсэг байгаа шүү дээ. Тэр чинь дандаа очих хэрэгтэй юм уу? Ямар нэгэн үйлдэл хийх юм чинь байгаа. Харин гэ томруулаад. Иш орох юм болоо? Тийм бол татлаа шүү дээ.
Ажидлын нөгөө хүчээс шивнээд авчих шүү дээ. Тийм үү. Нөхөрдөө бүр аим харахаа болчихлоо шүү. Би эндээсээ нэг юм ухах нь дээ. За. Сэш крэт гинэ. Авдар хайрцаг болох юм дээ. Оо, энд гараад байна. Okay. It's okay. Тэрэнд орчихно шүү дээ нэг. Come out of there. You okay? No, mean no harm. Are you okay? Sprechen Sie Deutsch? German. No. Now go on, get out of here. Миний German мэдгүй. Get the hell out of here! They took our father. Who did? Men last night. Where did they take him? Ain't no business of ours. I don't even speak their language. You ain't as tough and dense as all that. Come on. The girl was pointing this way. Let's see if we can pick up a trail. Yeah, yes. Tracks. Come on. I don't see nothing. Hoof marks. This way. За энэ бол бүр мөр зүрийн аавс нэг жоохон дээ. мөр зүрийг хараад байдаг. Би бол мөр зүрийг харах. Яаж бүрийг хараад? Ингэж хараад. За одоо ингэ Одоо нөгөө нэг slow motion-аар дарахаар начсан. Дээр нөгөө нэг хоёлаа нэг баавганд явж байна шүү дээ. Тийм. Гэтэ яг би энийг дагаа явж байгаад болох юм байна л да. That's not how you are. Well, maybe you don't know me as well as you think you do. Wait, just let me make sure this is right. Тин тарда гал малаасаа юм уу марагдаж. Easy. Okay, looks like they go down this way. Ийш явах юм. So, what happened with those Pinkertons anyway? When you were fishing with Jack? Said they were on to us. Offered me freedom if I turned Dutch in. They picked the wrong man there. We should have moved right then, if you ask me. Hold up. Let me... Ер нь Jack-та загсалж байхдаа тийм Pinkerton-д гараатай юм яа юу болсон юм бэ? 3 өнөөрөө тийм дотроо болсон. Нэг цагдаа нар гарч ирдэг үү? Хуулийн гарууд гарч ирсэн үү? Бацаад бүгд цаашаа. Look, they go along the shore there. I see him. You were saying before you disappeared on me? Bastards told me they тэгээд чинь та хэдэг дээр нь тоноод хулгай янз бүр юм хийгээ яваад байгаа чи мэдж байгаа шүү л баахан санаалга өгж байгаа л явчих. But he has more folk looking out for him than most of the rest of us had growing up. Чамайг сторог дуусчихад онлайн тоглох юм уу гэнэ? John said he was going back to the auction. Тоглол бах та. He'd be a damn idiot going anywhere near that town right now. He reckoned he'd онлайнаар be in and out. бас бодлолт юм шиг үлээ шүү дээ. Бөөндөө нийлж байгаа онлайнаар покероор гой тоглож, покероор гаруудыг бүлтэлж болох. He disappeared on us for a while. When Jack was real young. Түл гоё явах те. Хоёр талдаа нийлж байгаа. Тэр яг надад нэг завтай гайд нөхдөд юу нөхдөд. Мэдгүй. Застай даа нөхдөд үнэ шүү. They carry on along this trail. Anyway, you say He did? Энэ лакремес бас стримэд өгөх шүү. family, you know? Guess I still ain't fully forgiven him for that. Энэ онлайн нэр нь яг яат юм бэ? There's a camp up ahead. Careful. Би юу? Чи дууссан бол. Seems deserted. Let's take a look. Онлайн мод нь яг яад гээ. Тэ.
Лакримоза мэддэг бол нэг тайлбарлаа да. Энэ бүр яг энэ тоглоомын чинь дагнаад стрим хийдэг хөвгдөж шүү дээ. Зөө. Лага. Тэгвэл өстой хандаа явал тоглол бас зүгээр л юм байна да. Where is this guy? I don't know. За, 7 өнөөр баг бүрдүүлнэ. This is a better camp spot than back there. Much easier to defend. Maybe. Ер нь заавал сториогоо дуусгачих ерөнхийдөө тэр онлайн мод руу орд юм уу эсвэл хамаагүй. Би л өнөөдөр зур онлайн мод руу ороод character хийж болж байна. Даалгавар хамтдаа биелүүлдэг юм биш үү? Долоолоо болчих баг үргэлж. Зүгээс гоё юм тий. Тийм ээ. За ер нь чөө авах хэрэгтэй л. Тэгвэл өгшин тэгвэл гэс орж ирэх бодно заяа гэж. Айл юм гэдэг. Энэ лакримазд ягаад буруулалт чинь садаг сомлаад байна. Тэр энэ хямдрлаас юм авч юм шиг. Жин лакримазагийн юу ачираа заяа. Ингээ тэмдэглэж юмдэглэж чам. Ain't even our goddamn fight. Yo. Тэр модер тоглож байхдаа энэ бүх конфиг одоо нэг чиний хийгээд байгаа юм биш үү? Тий. Тэрийгээ сайн сурцсан дээр гинэ. You get him untied. Let's see what they've left behind for us. Харин тийг байгаа энэ хөдөлгөөн аягүй хэцүү юм билээ. Чодоноо slow motion дээр аягүй гоё толгой молгоо гэрээ гоё бодож сурч хэрэгтэй шүү. Харин яг энэ цуг ингээд тоглох хүмүүсд Discord-оор гоё холбогдоол тий. Гоё юм уу заалуулаа авчих гоё. Хүнээс болчихлоо. Энийг одоо дээрэмд нэ амиж авсан ч мөнгөг хүлэн шүү 5 санж 10 санж өөрөө сон. Ой. Go find Dutch. Get the caravan to divert here. This spot should work for us. I agree. За. Үгүй онлайн мод дээр тэр slow motion байхгүй болчихсон юм. Тийм аа. За. Тэгэл баг л даа тий. Тэгэхгүй бол нөгөө нэг юу ачин. Наашир. Чи наашир сууна. Наваадаа суун. Өдөө. Сууна. Хашаах. Эйш яах. I'll take you back to your family. Нач ямар хөө байна? Чам байдаг бооч юм байна эсвэл. Саяныхоо. Winchester л лээ. Гоё өөр шин буумгууд одоо тэр яаж тэр локтоогоо тэр буунуудаа яаж нээд нэрэ. Тэр одоо левелийг нэмжижлээ. Одоо бууныхаа одоо мастерыг нэмжижлээ. Тэгэх тэ. Буунууд нь амлаг юм шүү. Тэгэхээр ерөөдөө тэрийг урдаа яах ч юм бэ. Тэгээд нэр нэг юм асуухад би нөгөө нэг юуг нь авчихсан шүү дээ. Ultimate Edition гэдгийг нь авчихсан шүү. Тэр нь яа дээ? Ер нь Ultimate Edition авсан аваагүй ялгаагүй юу? Sie wollen Lösegeld erpressen. How did someone even come up with them words? Sie bringen mich zu deiner Familie? Ultimate Edition юу тэгтэй шүү тий? I'm sorry friend, I can barely speak English. Тэр level нэмхийж ойлгоол байгаа л да. Харин хамгийн гол нь яг тэрийг хурдан яаж level-ийг нэмж unlock хийх үү гэдэг юм. Хурдан болохгүй ах уу гэж энэ жамаараа явж ижилнэ. Гэтэ даалгавар биелүүлэхэд өгсөн буу муу ямар аа. Онлайн дээр л харин сайн буу муу гоё юмтай ах хэрэгтэй юм байна да. Одоо л яг юмаа сурч л ах тий? Ultimate Edition авахд чинь юу гэж байна? Dem Herrgott sei Dank. Ингээр ядгаас story mode байгаа юм шиг. Би бүр ойлгоогүй бол энэ уншаад. Одоо чи Arthur гэдэг комбо Америк салгаар явж байгаа шүү дээ. Наац бүгдийн сурах байдаг. Харин тийм энэ юу?
тэр Ultimate Edition яа дээ. Тэр болохоор би болохоор нэг тийм хальт харсан чинь янз бүрийн нэг emotes хэрэгэлт юм уу да. Тэр мөрн үн төлбөргүй хэрэглэх боломжтой байсан. Нэг сүртэй юм байхгүй юм шиг л шүү дээ. Ein großer Mann. Ja, wirklich. Es ist ein Segen, dass wir Sie getroffen haben. Well, now get out of here. This place ain't Danke, safe. юу асуусан. Комент хийх юм байна. Ja, ja, das ist wahr. Комент яваад. Даага энэ үуч гүүгээр. Юуны тоглоом бэ гэдгийг асуусан байна. Бүр тэр тайлбарсан шүү дээ. Энэ юм дэх нь үе Вестерн буюу капоччуудын Капоччуудын хооронд задгаа үе тэр тоног маналыг харуулсан. Тиймэрхүү тоглоом яваад байгаа да. Хуулийн гадуур хэрхэн яаж хулгай дээрм хийж одоо амь зууж аж төрөх вэ гэдэг тоглоом аа. You were right. Oh, this place. Oh, it'd be perfect for us. Hello, Arthur. Амар гарууд мяа бутаач харихтаар амуудаа өгөхгүй гэж. Miss Grimshaw, Mr. Pearson. Бас юу вэ? Сайн боддог гарууд маруудтай таарах бол алуулах нэ. Well, I don't know where the hell we are, but we are going to make the best of it. Сайн бодод сайн сурах юм байх, сурах хэрэгтэй юм байна даа. Гэхдээ ерөнхийдөө стример гэн шүүтер тоглоомоор нэлээд тоглолцсон хүмүүс ерөнхийдөө айгүй болох үү? Айгүй л дээ. Би ч одоо зүнүүдээ анж байгаа PUBG тоглодог юм чинь. Түнтэй анж байгаа PUBG чиг нийлдэг юм чинь айгүй л дээ. Тэгээд хамгийн анхны контроос ахуулаад яа за chapter 2 дууссан. Одоо бүх шүүтер тоглоомын л тоглоод явцсан хүмүүс. За chapter 3 дуусгах гэж байна да энэ тоглоом. За. За ерөнхийдөө хоёр хүн бол байгаа юм шүү дээ. Тэгээд олоолаа байх хэрэгтэй гэдэг юм гот. Тэгээд та гурав бол ингэж болчихж байгаа юм байна. Одоо содог уруудтад би орж ирээд. Харин тэгээд юунууд 7 хүн хэрэгтэй гэхээр чинь. Стрим бол ерөнхийдөө тоглоомороо хийж лээ. Тэгээд чатраа дуусгаад юу муугаар нь тоглохлоод онлайнаар тоглох болохоор цуг тоглох хүмүүсүүд гоё холбогдорой. PM бичээрэй над руу. Тэгээд бөөндөө холбогдоод миний баг Discord байгаа. Discord-н дээр би энэ Red Dead Redemption гэдэг юу room нээчин тэрнлөө орчиж болно тий. Description хэсгээр ерөөдөө Discord-ийн линк нэг бүх юмнууд байж байгаа. See more гэд харахаар ингээд миний бүх одоо платформуудын линк болон мэдээлэл нот бол байгаа шүү дээ. Тэнлүү нь орж аваад Discord руу ороод ирж болно. Би Apex Legends top 5 штэ. Тэр алуулч байна дөө гэж. Энэ тэгэхээр буудалд бас жоохон төвхтэй тий. Би ч бол улаан PUBG ч юм шүү дээ. Наа мэдээ. Red Dead Redemption-ийнх нь ерөнхийдөө ранк юм шиг шүү дээ. Engage top 5 гэх юм. Тийм л. Би одоо Apex энэ тоглодог юм уу? It's funny. Us ending up down here. My daddy died in a field in Pennsylvania fighting this lot. I ever tell you that? Many times. Apex гэдэг нь өөр тоглоом юм тий. Тийм яриад. Apex гэдэг нь free game байдаг шүү дээ мэдгүй юу? Амар байлтаад байдаг. Шүүтер юм уу тий? Шүүтер. Одоо энэ гайгүй комт олчвол shooter free гой тоглоонд Apex Legends байна. Call of Duty Modern Warfare энэ Warzone ч бас free шүү дээ. Таалаад тоглоом CS:GO free болсон. Дэлхийн shooting гой тоглоонд энэ бүгдээрээ баг free болсон да. Тэр Modern Warfare нэг онцгой юм аа. Харин яг нэг хуучны тийм за Modern Warfare-тэй ерөнхийдөө хөдөлгөөн байлдаа яг адилхан. Apex Legends бол ерөнхийдөө Modern Warfare-ийг адилхан дурлаад байгаа байхгүй. Star-ын ерөнхийдөө нэг техник үе болчихлоо. Гэтэ даалгавраа яг заавал тэгж хийх ёстой гэхгүй заримдаа даалгавраа жоохон өөрчилж хийж болдог юм шиг санагдаад байна тоглоом. Таг өөрчлөхгүй ч гэсэн зүгээр жоохон дүрмжирчээ те хүмүүнээ алж болоод.
My days are looking good along over Dutch. Always green. Яар, чиний надаа миний морь, эдний морь нэх гоё те. Let's go fish. Миний морь нэг лацгүй. Энэ надаа бас боожготой бариада. Чамаас усна бүгд ийм гоё морь байна шүү дээ. Янзын сайхан цагаан, нөгөөд нь бүр тасарсан сарл. Тэмээ. Чи одоо ойл. Би өөний гоё хар морьтой байсан. Тэгээд уулаас унаа түзүүг нь хуглаад алдсан юм уу? Миний нэхий одоо хүрт яваад байгаа юм шүү дээ. Бүгсэн дээр нөгөө хоньны нэхийгээ тавина штэ. Энэ нэхийгээ зарууд хэдэн доллар хүргэл. Одоо би чиний хот руу орох гэж хэлээд байгаа шүү дээ. Нэг стабил ороод нэг гоё морь удаж яваа гэдэг. Like you were saying before. Чиний араб гоё цагаан морь олж авчихлах юм биш үү? Одоо над юугаар дагаарай явж байгаа та. Тийм үү. Яаж олж авах вэ? It feels good here. Онлайн мотороос ялгаагүй гинэ. Амандад доотлын нөө хиний Хүүкүүгийн чатыг уншаад өгөө. Ойлгомжтой нэг хүмүүсийн анаас ланг болсон юм шиг юм тий. Коллектор нь болохоор нэг өөртөө гараад бас тип коллектор л үүд одоо. Бодлоо. Аа өөрийнх нь нэг одоо мэрэгжилч юм уу тий. Тиймэрхүү нэг профешнл юм шиг юм даа. World of Warcraft гэдэг. We have to stick with the plan. Alchemy, leader working somewhere where nobody will find us. We don't have to hide. I got some ideas hatching, but I need you with me, not against me. Both of you. Still, we do need money. So keep a low profile, especially in the local town. After Valentine, I want everyone on best behavior here. No trouble. But start turning over the soil and the rocks. See what turns up. That's imagine what a slew of rich simpletons there must be down there. You'll be able to play them like a fiddle. Bad boy бол nice. We fish and we enjoy the day. Looks like law up ahead. Play it cool. Трейдер жоо хойдохтой байна. Яг нэг өмнө нөгөө айгүй олон онлайн тоглоомнууд дээр World Wide гэдэг шүү дээ одоо нэг ямар нэг map цапт хамаардаг одоо World of Warcraft амар pro professional хөөж тоглодог шүү. Look what the cat Well, look who it is. Craft гэсэн тиймэрхүү хийгээ явдаг юм аягүй төвхтэй санагдаад байна. How are you, boys? Fine. This is quite some country you have here. We like it well Чи бол enough. бүрий чаддаг. Одоо нөгөө хаосныхаа овцыг олоход болохоор байгаа. Lee Gray. This Each is my of the- deputy Archibald McGregor. Янз бүрийн хоолнод орно гэдэг шүү дээ. Яг би тэрийг хийх бол би ойлгоод гэлцсэн л та. Энэ юм дээр би сайж. Of course. Now, tell me, sir, what did the silly, fancy fop back there Энэ шат do? нь архины бизнес Nothing юм. too terrible, I Наач trust. нэр гоё Accused бизнес. of running a gold mine and Үүн investment шайнер scam. нь архины No, бизнес I'm босод sure he wasn't. He is Бусадтайгаа a magician. I know him. He's a fool, албад but he is not a чадаагүй bad байна. fellow. Наатаал Now, can we- бацах гэсэн архины бизнес can we хамгийн том just- бизнес. I wouldn't do that if I were you. Өөрөө ч The Anderson boys. I can't have more зарах намар scandals. Well, allow us to help, my friend. худалдаж Arthur, даун зарна Chase аяга wanted, амар. man. and take Archibald with you. Just what I signed up for. Come on, big guy. Perhaps we can discuss the foolish magician. Stay with that train. Don't let them get away. Keep your guns holstered. We need them Anderson boys alive. Come on, hurry. All right. Come on, we're losing them. Will you relax? We're not losing them. Faster, come on. What's your name, sir? Arthur Тэгээ худлаа фаст мастер жаад морь ядрааж Go ahead, алав. please. My neck is on the line here. I get it. I'm doing my best. So what are these fellas wanted for? Well, the
Anderson boys. Ямарч над гарууд очил андаар нь барих байдаг. Kidnapping, they're the lowest of the low. Looks like the son of a bitch is gonna make it. You sure I can't just shoot him? No, did I not say that? You said plenty. Let's go. Одоо бас нөө түрүүнээсээ дагаж явсараа бариад авах уу? Чургуу хойноос нь дахиад ээж болохгүй бах те. That must have hurt. Эний өмнө нэг бацаа хөдөг юм дээр бас нэлээ мэдэрч. Train is slowing down to go through the station. Now's our chance. Баг нэр бас. See if you can get alongside the train. Don't let these bastards get away. Морь ядрага атад. You need to get alongside it. Наач уус одоо над удааших юм байна уу шүү над. Тийм ээ. Одоо инхээр үлрэх юм байна. Багтаал дээр. Hey, why me? Now he's throwing bottles. I didn't do nothing. Гоё юм байна. Янз юм байна. Ха. Come on. You stop them, I'll stop the train. You're only making it worse. Үзнэ хэдүүлээ. Баал болцснаа бацсан одоо. Come on, shitbag. Run, don't let them get away. Bastard. Damn bastard. Get the hell away from me. Where you gonna run to? Дээр нь танаас хэлсэн одоо бүр цагдаа нарт туслаа ширэх үү. I'm coming for you next. I'm gonna ride ahead and stop the train. Цаашаа зовдох боломж. За хурдгаар үзэн юм байна надтай. Do we need to bother? Let me go. Can't do that. Хөө би шалтгаан гараар үзэж байгаа юм да. Need some gin? Come on. Just don't kill. You sure? Try at least. Над хавхад бол. Do him and we'll take him in, all right? Оо. Үгүй. Оо гоё шаасан. Come on. Wasting my time. Баян. Оо хөөрхи би алаа ичлээ. Оо чи жаалах өсвөөс. Сая бүр ууранда болбаалаа ичлээ. Ой алаа ичлээ. You and me now, pal. Асгүй. Аач It's just us then, little man. Come here. Do we need to bother? Let me go. Can't do that. Зүү гар. Try at least. Оо энэ атгаа. Оо. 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 You sure? Just subdue him and we'll take him in, all right? Дайнд орсон шүү. Там. Come on. I'm right out here if you need me. Дүрээ ичдэг шүү. Цаг жоо Coming for you next. I'm gonna ride ahead and stop the train. Атагой Just us задлнаа. then, little man. Come here. Do we need to bother? Let me go. Can't do that. За залуу хүмүүс нэ. Much of a fighter, huh? Are you sure? Sadly so. Watch yourself, he's as dirty as they are. Try at least. Ма. дээр дэмшин хоёр гэдэг болов. Need some gin? Come on. Ой. Take him in, all right? Ма. Now, huh? Hello?
Одоо ганц л өшөлсөн шүү. Well, Үүрээгараа муу байна. I don't think he's dead. I think I won the fight. Just about. Мэдчээ. Bring him out here. Deputy, Sounded like quite a commotion. Is that him? I sincerely hope so. Old Anders Anderson. So what now? Take him in, come on. A fine job, well done. And a pat on the back for me for stopping the train. Load Anders onto the back of your horse there, and we'll take him to Sheriff Gray. Good. He'll wake if you don't get a move on. There you go. You are a natural. All right, let's take him in. Follow me. What about the others? Oh, we'll round them up. In hidden chapter'тай тоглоом юм бэ? And that's really saying something. You're the boss. That was mighty impressive, sir. I have to admit. I'd hazard a guess you've served the law yourself at some point. Well, I wouldn't exactly say that. Are you familiar with the area here? No, not really. On your right here, these tobacco fields? This is part of Caliga Hall, big estate belonging to the Gray family. Looks bone dry. Yes, we are in dire need of some rain round here, let me tell you. The Grays have lived in Caliga Hall for generations. Fine people. My family's been working for them for years. Sheriff Gray's the one I know best, of course, but they own half the businesses in town. Which town? Rhodes, sir. You don't know it? Where we're headed right now. Ain't what it was before the war, but it has its charms. I'm sure you already know of the Braithwaites. Like I said, just got down here. Another big family in these parts. They have an estate west of here. Awful people, truly awful. They've been fighting with the Grays for as long as I can remember. Sounds like quite the 6 place you chapter. got here. Төгсгөлийн 2 нь We're gonna bear left here. Би одоо яг тоглоомныхын талдаа орсон байгаа юм тий. Талан дөнгөж хэлж гин үү? Here we are. Welcome to Rhodes. Минийхээ оршил хэсэг Parlor House. Very reputable saloon owned by the Gray family. We also have a general store, gunsmith, post office, train station, of course. What more do you need? Very little. Oh, good. They're back. And that's your friend, right? Yep. Okay, we're gonna stop just ahead on the right, outside the sheriff's office. Can you grab Anders off your horse and carry him in for me? Энэ хямдрал нь хэр удах юм болоо? Come on, You know- before he wakes up. Okay, this way. Мэдхгүй нэг ороод харах юм чи Steam руу ороод хартаа. Энд бол нь deadline маань бичсэн байна. We got him. Very good. I told you Arthur would deliver. Man has a passion for justice. That's wonderful. So, about my friend, Одоо Яг нэг манай найз арай маань амжихгүй байна. Айгу хурдан No яваад. more trouble from you, partner. I promise you this was all just a big misunderstanding. However, I want to thank you. Арай л хурдан явчихад Bottom of байгаа my юм. heart. I'll That's pretend what to I'm appreciate that. Mr. Арч. McIntosh, it has been a real pleasure. The most Тайлбар өөрөө good тэгээд citizens of Rhodes өөрхөө багсаага ойлгоод байгаа ч гэсэн We're just яг honored to тайлбарлахаар and болсон make юм your уу? friend behave. We got enough trouble from some of the residents, old timers who've gone Ерөнхий юуг нь sadly ярьж to sea те and яг lost юу their болоод байгаа яг яах гээд байгаа юм те. Тэ. Come along now. I will keep this fellow on the straight and narrow. Come back and see us sometime soon. Excuse me, gentlemen. Bo, he's better be Excuse me, ugly gentlemen or гэдэг уушлаараа as true as you were залуусаа seen гин ямарсан. talking to that Аашгүй. Зүг зүг. Thank you enough. Кичвэл Чарльз байна юм лээ. And where you Уулнаас stand, авах штэ нөө. Caravan. Хамгийн ихний хэлж Behind байгаа the church. It's horrible, but no one comes looking. Тэр мэгэж одоо нэр мартсан байна уу? And this А John interminable Martin. feud between the two families. His lot, тийм. Grays, and Braithwaites. Interesting. Two Яг old чанууд plantations. маань тэр нөхөр чинь нэг юу гэж.
marrying cousins or not marrying. Arthur, Jose, you start poking around. See what you can find out about that. I have missed you, boys. I've heard. За одоо нэг зэкэ ерөнхийдөө нэг хууль өмөлөл дээр тоноолоо гэдэг нөхдөж одоо баг тогтчихсон өөртөө нэг тосгоны ширифүүдийн нэлээд өөртөө юу баунти амдруулах гэдэг. Some fellas I met at a camp near the state line said there was talk of it in bars in the north and west for 500 miles. There was talk of super agents or some super agents. I'd love to meet one. It's just talk. I'm sure it is. Тусгаагийн гарууд. Tell you. Stay out of trouble. Thank you, gentlemen. Okay, so these are the plantation families. Arthur, you start sniffing around the Gray's place, see what the story is there. Yeah, I passed by it earlier with our friend Archibald. Good. Hosea, you see what you can find out about these Braithwaites. All right. Thank you, Arthur. Quite a fishing trip. There's still time. I'm up for it. How about you, Arthur? Have you had enough of the chase for one day? Сайн. Don't think too hard. Загас барих хэрэгтэй гэж төвхтэй юм л шүү. Болчихоо. Хийхүү болгүй. So you coming or not? Загас барих уу байх уу? Аюу төвхтэй санагдсан надад загас барих нь. Болчихвол одоо төв үстэй. Guys, загас барихыг үзхийг бахарах юм уу? Загас барих үзвэрч. Яг манай хүмүүс санал авчихгүй чатан дээр хараа гэвэл загсан дээр бол наасаа гэж хэцүү покер тоглоё гэж л одоо уухад очиж ширээнд суцаад. Манай он жоохон шүүтинг гэдэг хийхээс ш жоохон тийм загас магас барих ч юм уу эсвэл нэг яг хийчих хоол мол юм уу яах юм жоо. Яг ингээ загас магас барь эдэртэй ингээ жоохон найрсаг харилцаа үүсэж өмсгээд харилцаа сайжруулдаг ч байна те. Okay. Let's see if we can хасах ингээл нэмэх ингээл байгаа. Баруун талд нь тийм дүрс харагдаад байгаа. Тэр нь надлаар яг надад ашиггүй хамаагүй чинь тоглоомн дээр энэ дөрүүд дээрээ бас нэг жоохон хоорондоо харилцаа сайжруулт юм байна. Жил болдоод баг ш. Зүг болосноо бууралсноо. Ава. Гэтэ яг нөгөө миний бодчихсон зөвл юм байна л да. Чи ерөөсөө яг энэ ямар юу сонголт хийж явж байгаа тэрнээс хамаарал түүхч өөрөө дөрөн төртөр тусдаг гэж байна. Энд юм бэ. Тэр хөв тавилангаа өөрөө зохиох нь дээ. I saw some big drum and sturgeon there. Should be rock bass, bluegills, perch, pickerel too. It's a good spot. And team, we'll see if you're as good at catching fish as you are at catching criminals, or нэр хүнгээ. Everyone for something. Тэр би зөвшөөрөөгүй л энэ нөхөр надтай нэг жоохон ихэсэн баг те харилцаа. I'd say it was a worthwhile diversion all around. Гол сүүл ойлгосон. Spot. За Хаан. Spot Hosea. Timbuktu. Not too much farther. Одоо ингэ ерөнхийдөө баунти хамтар руу орчихлоо. За цагтаа болж байгаа юм те. Одоо нэг хуулиас зүгтаж яхаа болоод одоо эсрэгээрээ тийм манай энэ минь хуцуцаа солиод арай өөр болчихсон те. It is safe to say Mr. Cornwall isn't a man to let bygones be bygones. Ambushed us in the saloon. Манай нэг таньдаг арич явж байна. We've had closer shaves, but not that many. And if
Cornwall found us. The Pinkertons couldn't have been far behind. They found me when I was fishing with Jack. Listen, it was good we moved when we did, but that mess is behind us now. Yes. Jack told me you were a good teacher when you took him fishing. I said he must have you confused with someone else. Very funny. Манай энэ стрим үзэж байгаа хүмүүсүүд стрим таалагдах юм бол яг follow хийгээд дараагийнх стримийг плейж авч үзье гэвэл follow хийцгээгээрэй. Ерөнхийдөө би энэ Red Dead Redemption 2-ыг оройн цагаар хийдэг. Өдрийн цагаар бол PUBG тоглодог. PUBG юм уу Valorant тоглодог. Товчондоо бол ерөнхийдөө одоо би одоо бараг бүтэн яг нэг жил яг стрим хийжлээ шүү. Бараг тасралтгүй. Донд нэг алгас алга болохгүйгээр гайгүй тогтвортой нэг жил бол хийсээс. Яасан ширэж чинь. Чи зэг Apex-ээс стрим хийжсэн юм уу? Apex би жоохон тоглох гэх нэг жоохон тийм би өөрөө нэг жоохон тийм ийм хитрхи амар юм хурдан өсөж зогцсон тийм шаас. Дооч андагуучлаараа. Тэр ингээд график нь харахаар жоохон төвөгтэй санагдаад байт юм Apex. Okay. Нэг тийм одоогийн саналаар хайлтсан чинь фикер хүч юм шиг нэг тийм толоо мэдтэй. Ямар ч өндрөөс уулсан дэмж авдаг. Тэгээд ерөнхийдөө тийм нэг робот янз бүрийн гарах хооронд байлталдаг. DC чинь бас нэг survival тоглоом байж тээ. Let me roll. You boys are too old for real labor no more. You're too dumb for anything else. Хальт үзнэ. Ямар ч гэсэн ахын чиний нэг аккаунтаар чинь нэг тоглоороо гэдсэн тий. Тоглож үзнэ. Амар гоо таалагдвал яг авчин. Таалагдахгүй бол яг бас өмнөний гарсан юм биш тий. Оо за. Head towards the middle of the lake. Надад дэс нэг тийш санагдсан. Цөөхөн үнтэй нэг том мапн дээр би ингээ хайгаад олдохгүй. Тэгээд нэг хүнс одоо нэг хоолунд нь олдохгүй болохоор өсч мэсэд юм уу. Даарж марчаар нэг би миний өдөж өгдөд өгöd юм. Тэгээд рот нэгэд ялцсан тийм нэг хоол хүнс олдоод байдаг тий. Бид таалахаар зомбитой тоглоом юм шиг мөртлөө тэгээд боо мөн гараад ирэнгүүтээ буу нь олдохгүй гэсэн. Тэр биш үү? Нэг зомбитой тэгээд нугаал тэгээ байлдах гэж байгаа шиг яах гэж байгаа. Мэдхгүй би ерөөсөө тэр тоглоом байлдж байгаа акшн гэж харж байгаа. Тийм баха. Харахаар PUBG-тэй дөстэй ч юм шиг. You won't catch much without a rod. So Should really come here at dawn or dusk. That's when you catch the best fish. We should use a lake lure. That'll give us a much better chance of hooking something big like a sturgeon. Worms are good for tiddle. Энэ бас гайгүй. Миний бодоод төлөв бол аяг хэцүү. Хүн чирээс олохгүй тэгээд баахан энэ юм хайгаал тахгаад байдаг олдохгүй ерөөс. You heard the expert, Arthur. Let's bait up. Keep the lure moving slowly on the water so it looks like a little fish just asking to be eaten. First lesson, Arthur. You have to cast the line to catch a fish. Энэ шүн мөн болохоор гэрэл мэрэл гарахгүй болохоор зэрэг бас нэг статус нь яваал чих гэж идэг байдаг. Are you trying to make your lure look like a dead fish?
They won't be interested if it ain't moving. Ялахгүй л гонта заасаа хэрэгтэй. Хөөх манай заасаа шүү. Arthur, you have to catch one at least. Миний заас орцсон. When you feel the bite гэж байгаа байхгүй press. За одоо наачаа ингэж хангардаг шүү дээ гэж. Харин тийм. Чи нэг тэнгууд нь чи яах вэ байхгүй маус хоёроо дараад. Одоо тоглуулж байгаа байхгүй тий. Загас наадулж байгаа байхгүй би. Одоо л засууд наадцаагаараа маус хоёр ч юм уу нэг ч юм. That feels like a bite. Ha! Got ya! Ah, I should have had that one. Оо, тань орохгүй байна л да. Зүгээр л таа би. Okay, that was a bite. There, hooked him. Айгуу ойрхон заагссан сая. Уурах чинь чичрээд ирнэ. Тэгэхээр маус нэгээд арилчих. Одоо юу ч дарахгүй байх юм уу те? You can't go back empty-handed. All right. Ain't a race. Shit, got away. Зүгээр л таа тий. Тэр хав загас байна да. Уурга шидэгтээ игилай дараад загастай газар руу уурга чиглүүлээ шít. За. Загастай газар нь болохоор нэг юм бөөрийнхөө усны тойрогнууд яваад байгаа гэж. Тийм би тийм байл. Тэр хэсгээр нь шидэх юм байна. Ой би барьч юу. You got a bite. You got something biting, Arthur. You got a bite there, Arthur. That's on the hook, Arthur. Барьцаа. Яах одоо вэ? Туар increase. You got a bite. Одоо хоёр биш маус. За. Хоёр тишээ савлдаг шээ. Яа. Арай гэж гацэг барьлаа шүү. They can grow a lot bigger than that. Fella told me once saw a lake sturgeon near the mouth of the river, just southwest of Saint Denis. 50-pounder, he reckoned. I would like to see that. Nicely done, Arthur. Шото болсон юм шүү. Авсан л гэж штэ. Наад хаас нэр хоол юм гэдэг. За, амтс гасаас авсан. All right. Think we got a decent haul here. Pearson will be Ашаах. Өөх, тэрийг хол явах нэ. Буцаад морилгоо явчихын тий. Happy. Should we head back? We could keep the boat, not too far back to camp from here. Good idea. Could be useful. What about the horses? Oh, they'll find their way back. Just follow the shore south, Arthur. Оо, усаар явчих гээд шүү дээ. Come on. You can have a break when we get back to camp. Усаар явсан. Thank you, boys. Now, Намайг бүр Yes. how about a song? тэгэлчих юм байна л да. All right, I got one for you. I asked that gal to give me something. I asked that gal to give me some. She says, wait till the taters is done. I couldn't wait till the taters was done. I couldn't wait till Би the чамны taters дуу was муу done. өрөөд чичээ. Нагараа чүрстэй дуулаад хэлсэн шүү. I wish to God Надаар бүрүүшиг хийж байгаа. I wish to
Ah, миний chasing bot чинь чангарна дөө. Энийг ядаа ингээ явах stamina нэмэх хөлөө. That was pretty good. But you know, what song we should be singing? What? Well, look at us. 3 mariners. Ah, of course. Well, we be 3 poor mariners. We come from the seas. We spend our lives in jeopardy while others live at ease. Shall we go dance this round, round, round? Shall we go dance this round, round, round? And he that is a bully boy, come pledge me on this Round. We care not for those martial men. That's our estate. But we care for the merchantmen that do our Айгу аялахгүй дуулдаг гарууд. we dance this round, round, round to them. Фак ингэж дуулж ингэж явах юм уу? Заавал ингэж явах алба байхгүй шүү дээ. Иргэрүү буугаад юу мороор өчж болдгоо юм уу? Чит мангаруудаа хайчих. We dance this round, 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 and he that is a bully boy, Ah. let's be on this ground, Хийх гээд шүү. Тийм би. Oh, bravo! Bravo! Well, you know, we should not let the folks back. Чи өнөөдөр ачихгүй юм. Оо, инкер сортой ч тий. Автран байдаг юм л та. Гараа хамир ядраад тоглоом байна. Автран баг. Мэдээ. Яа, дараа ирж. All right. I think I mean, we are gonna be okay. I know. Oh, I always know. Whenever I got you two by my side. Алтра. Байна. Тэврэл байна. Алтра. Things are gonna be just fine. Чимээнийх стриминг яриаг үзэж байгаа л байгаа юм тий. This place will be good for us. Стриминг яриаг үзэж байгаа л хариулаад байгаа юм тий. For now, anyway. I hope so. Гүү. Би хоёул Discord хийсэн бас тохор сонсож байгаа шүү дээ. Чиний хөлчийн гайг урж гин явж алхаж чадчих байгаа. Өөрөө л явахгүй шүү дээ би. Таяггүй л гიშиж болохгүй шүү дээ. Тийм эрэхтлээ. Хам барихгүй бол бороолтон дуусаа гэвч. Ясэ. Амралт ч юм уу зугаалгаар явах уу гээл. I am going to take in the view. I'll give these fish to Pearson. Yeah. Тэр нөгөө хинэ нарагийн интервью руу явж юмчихгүй бодлоо. Тийш нэг ярэ бишээ өөр. Нөгөө хинэ инкулиг яриадсан уу? Arthur, how you been? I've been real worried. What do you want? Хатаа газар явж болж байна. Тэрийг маргааш уулзчаад яриаггүй. Нэр амралтын газрууд чинь ажиж эхлэегүй хэлсэн үү? Заманахын тартаа болж юм чинь. Зах покер хийх газар байхгүй. Нэр нэг юм асуух юм. Покер одоо тоглож байгаа гарууд чинь билээ
урчтар гайгүй андуутаас өчтөр өдөөсөө хачааг битүү баавсан. Покер нь ер нь жоохон чаага юм шиг лээ тий. Компьютер гэлтгүй. Хүмүүстэй онлайнаа тоглож байхдаа онлайн хүмүүсүүдтэй жиг хүмүүстэй покер тоглолт юм яа тийм нэр. And on the ladies. Big fancy thing it was. It was a greedy bugger. I'm hungry too. I hadn't eaten in 3 days. So I thought to myself. Манай энэ бол зинхэнэ чаага. Well, please, but I tell you, if I don't get out of here soon, I'm gonna kill somebody. And if you don't stop hissing at me, I'm gonna kill you. What is wrong with you two? I ain't chopping vegetables for a living. Oh, I'm sorry, madam. Was there insufficient feathers in your pillow? I ain't lazy, Mr. Morgan. I'll work, but not this. Well, ain't cooking work? Болно гэж. Тоглоом бараг байдгүй гинэ. Яхаа хоорондоо тоглож болно те. Покер. Би нэг шолж болсон шүү дээ. We shared the work. All of it. I was out in the fields. I can hunt, carry a knife, or use a gun. But I tell you, you keep me here, I'll skin this fat old coot and serve him for dinner. Watch your damn mouth, you crazy goddamn fishwife! Enough, both of you! Well, come with me then. You want to head out there, run with the men? So be it. But we do more than just hunting. We're hunted. And them things hunting us, well, they got guns of their own. I ain't afraid of dying. Good. You need anything, Mr. Pearson? Maybe me and Mrs. Ad are gonna take a little ride. Yeah, sure. Here's my list, and can you post this letter for me while you're there? Sure. Come on, princess. Are you coming with me then, woman? So I've graduated from chopping vegetables to shopping. Shut your goddamn mouth. Wow, oh. Аваа хоол явах нэ. За энэ хооронд би нэг галт хорчдөг. Жохон замдаа явангаа сайн. Бухан. Та бас юм мэдээ явлаа. Манай өндөг яг нэг cinematic mode-д тавихгүй яваад гэж. All right. Сайн нэг share ихшүүллээ. Cinematic mode-д тавьчихад явуулахгүй байсан юм бэ? Болд юм уу?
Юусгүй наач өөрөө тэгээд энэ шаралцсан зам дээр өөрөө яваад дахиад өгдөг үстэй. Одоо гарчаад гэлээ. Чи өөрөө наач дахиад өгдөг үстэй шарал. Уун тэгээд байсан. Тэгсэн чинь түрүүн бас тэгж явж аваад унтсан шүү. Мод мөр унтсан. I guess we all gotta do our share, princess. Where's that letter? Одоо You reading his явах. mail now? Oh, robbing and killing's okay, but letter reading's where we draw the line. Чи одоо ингэж ч өөрийн биш юм шиг. Чи тэр бас одоо ингэ явах хэрэгтэй. And Kathy. I haven't heard from you in some time, so I pray to the Lord above that your health is not deteriorated further. Blah, blah, blah. Boring. Wait a sec. Listen to this. Хүмүүс ч бас гэдэг чи Since we биш үү? last corresponded, I have traveled widely, making Минут notes ихтэй хальт босоо. Тийм for бастай. myself. Тийм бастай. Before you ask, Би сая ерөөс удирдаагүй ингээд зогсож байгаа байхгүй. but I can assure you it's not for a lack of suitors. Зам He болооклоо. ever actually even Яг talked to нэг the woman he ain't юу? paid for? Oh, look. We're all having Point юмтай таарахад гэдэг юм байна. And what's this? Зүгээр явчихтiin. Return to Tacitus Kilgore. Ямар тамтай юм бэ? That's Dutch. Ямар нэгэн замд ч юм All mail sent to the same alias. Whenever we set up somewhere new, Strauss, he heads into town. Tells them to start expecting mail from a Tacitus Kilgore, whatever they changed it to. Here, give me that bag. We got work to do. Тэгж сууж мэн чи нэг сайхан өндөр шараад нэг бодож ингэсэн байгаа. Жоохон мэддэг. Сонсно. Okay, here we are. So, what's the plan? I shoot the shopkeeper while you... No, you insane? I thought we was outlaws. Outlaws, not idiots. We rob fools to rob other people. These people, they're just trying to get by. So you head on in there and you buy us some food to eat. And no guns. You sure? This time, there'll be time for killing soon enough. What are you doing? Яа тэнд We'll check the map. Хоол хүнс авах юм уу та? Fighting. Go to post office. Илүү post office гэж. Манай авгаа хоол хүнсээ зөвлөх юм байна л та. Би post office авах юм байна. Nothing. Бас жоохон яаруу гэж шүү. Жочоо байна даа. За. Can I help you, mister? Yes, I would like to post a letter. All right. Okay, no trouble. Thank you. Bye now. Вагон руу буцаад явчих. Чиний гараараа барьж идэж үү. Howdy. Could you hurry up already? I'm working
So long, lady. I got it all in the wagon there. I could train my goat to do this faster. I can't get rid of all the rain flies. They come back. I think this is everything. Thanks. Here. Take that for yourself, okay? 그 만화 혹은 좀 딴데만 갔으면 We'll give it back 혹은 зүгээр явах юм аа. Jesus. I didn't ask for goddamn help. Okay, get on. I'm about done here. Crops are due for a bad year. They're saying that, yeah. Hop on. I'll be right with you. I can do this, Arthur. You get on. You don't need to check if I'm doing it right. 자격이 낮다. 클래시디. 그대로 들어가. Why don't you drive? Okay. Come on, lady, get a move on. I like Sadie, not lady. I know. Get up. Wait. What night? So, you get everything? I think so. And some new clothes, I see? Don't start. I can wear what I damn well want. Like I told you, my husband and I shared all the work. I wasn't some little wife with a flower in her hair baking cherry pies all day. Yeah, I don't doubt that. You sure look the part now. Won't be long before you're smoking cigars and playing the harmonica. I'll have you know, I used to love playing the harmonica before. Well, my house and everything I own got burned to the ground. I know. I'm real sorry about what you know. Maybe I'll keep my eye out for another one. I don't want no pity. Just treat me equal and know nobody's taking nothing from me ever again. Just don't kill the camp cook. Please. Hey there! Hey. What you folks up to? Just heading home. You're in Lemoyne Raider country. Keep it cool. You need to pay a toll to pass through here. No, I don't think so. You don't think so? How about you pull over right now? Pull over? That's what I said. Hey, how's about this? Go, go, go! God damn it! Not dead! They was gonna rob us. Think you're landing rickets? Oh, shut up! I'm gonna run this son of a bitch down! чиглэл өгч харлаа та. Strawberry л манай дашч хаашаа л. Артцаа. За яах вэ? Хаашаа. Well, you wanted to see some action, lady. Now you got your wish. I'm gonna shoot at you, folks. You okay there, Sadie? Of course! Think I can handle these fools? I don't remember asking you to prove it. Only one's paying the goddamn toll is you sons of bitches! Lady, you all
Энд барай No, гэж. pass those reins here. Why? Because you've caused enough trouble already. I'm fine. I'm fine, fine. Содор. We should Баахан know хэрэг өдөөгөө. bastards, huh? Remind me not Тэ to get даггаа on your bad side. And they was clearly planning to bushwhack us. Did good. But that's a lot of mess to make near camp. Hope it don't bring anyone sniffing around. Are you gonna tell Dutch? Maybe. If he asks. But maybe not. Hey, watch it! So who did they say they were? Lemoyne Raiders? Yeah, something like that. Who knows? Anyway, don't you go ribbing Pearson about that letter. How dare you? I wouldn't dream of it. Right, you wouldn't. I have traveled widely, making no small name for myself. I won't be giving you no mail to post anytime soon, that's for sure. I just want to peek in that journal of yours. The mind boggles. Not a chance. Хөрөөлөлөө шүү дээ. Би одоо энэ манай таун чинь энд одоо голын юм. Rods гэдэг таунс те. Хот гэх юм уу да энэ бараг л хот юм ааш. Наа хин ингэ сайхан сайн ажилласан байх шүү. Голын ил дээр байсан шүү дээ. Артангаал алдсан. You didn't get yourself killed then, Miss Adler. Not quite. Well, I'd like to say I missed your refined conversations, but I'd be lying. I enjoyed myself out there. Yes, Mrs. Adler did okay. At shopping? Yes, at shopping. Thank you, Mr. Morgan. Don't mention it. I would ride with you again, Mrs. Adler, if you will ride with me. Maybe. If you prove you can handle yourself. Well, they say I lack finesse, but I ain't afraid of gun smoke. We got this, Arthur. You've already done me a big favor today. Okay, Miss High and Mighty. And nice pants, by the way. Oh, shut up. You busy, Arthur? Аюул болчихно уу? Ямар ч гэсэн хүүхэнтэйгээ яваад юм амжуулчлаа. Энэ хүүхэн чинь дандаа байлдаа майлдаа хүн атаалж байлаа. Балааг нь авдаа ш. Тэгснэ нөхрийнхөө хойгоор чи над таалагч гинэ. Чи надад таалагч шүү. Бүр ингээд балааг нь явуулах гэсэн мэтэж ашаас ш. Good evening. So lovely. Yeah. Тоглоомын нэр нь тавьчлаа. өөр бичээстэй л байсан да. Тавьцаа. Шууд уучтай нас сайтагийн юм шиг идэж чадгүй. Бид хоол жоохон сайн идэхгүй бол аим жоохон дутуу те. I feel I made a bit of a fool of myself again. We've all done it. And you saved my life again. Maybe one day you'll save mine. Or my soul. Yeah, I'd like that. Boinda jandrare. Oh, I'm sorry. Boinda шүү. It wasn't a complete waste of time. I stole this from one of those awful men. You should have it. Uncle? That's it. Thank you, but you were blind drunk. I was drunk, but I never forget my manners.
Be well, Mr. Morgan. Hello, Tilly. Өдөр одоо яав явуулцаа. Вичэн ганц шил юм ууч. Тэгээд төлөөний ганц сайхан өрчхөө. Энэ манай покер стон хамгийн сайн нинж. Пяв энэ хаана. Ганц пява жоо донголтой тоглож үзнэ. Hey, Arthur. Shapes. I'm gonna drink a bottle. Mr. Morgan! Mr. Morgan. Mr. Pearson? Quite a country. Quite a country. You know, sometimes I'm glad I left the Navy. Too many men. Too many men. This world? Far more genteel, huh? I never figured running in a bunch of outlaws would be the genteel option. Well, I've seen things, sir. I've seen terrible things. Oh, энэ одоо яа. Аргуу гэр нэрүүд мөндөд тэр дортой юм. Таны хойл мойл байхгүй тэгээ нэг жоохон задгаа тий хин үе. Вестерн үед Bounty Hunter боёо нүг гин тэрэг хийдэг хүмүүсийг ангуучладаг. Нэг бол өөрсдөө гин тэрэг хийдэг. Тэр үеийг л харуулсан. Кабачуудын амьдралыг харуулсан. Тиймэрхүү л болон. Даалгар малгар биелгээл. Storyline-ийн дагуу. Гал мас. Согтцсон уусч чааш. Watch the dying of the day. Well, I think I'm gonna turn in. Hear the distant church bells chime. Hi there, Arthur. Ask that gal to give me some. She said, wait till the taters is done. Oh, чааса. Покер тоглолт дөрөв болох ш одоо болох Mm-hmm. I couldn't wait till taters is done. I throwed her on the floor and I knocked off some. Wish the God I'd passed her by. Мен покер тоглож болохгүй ш. Wish the God I'd passed her by. Иймэрхүү сэдвтэй тоглоомд одоо яг сонирхолтой болсон багтаа. Бид нар одоо тийм амар хөгжилтэй тэр Modern Warfare одоо шинэ Call of Duty шүү дээ. Тиймэрхүү амар орчин үеийн тэр буудалцаа зэвсэг юм уу одоо PUBG ч юм уу. Юу гэдэг тиймэрхүү нүүдээс ингээд өөдөж шүү дээ. Гэлийн нэг алдаал дуустдаг ахаад нэг шинэ map руу ороод ахаад алддаг ахаад нэг л юм авахтаа энэ болохоор зэрэг одоо нэг cinematic-тэй тий одоо үйл явдалтай нэг кино шиг дээрээс нь давхар даалгавар хийлдэл явчихдаг. Шүүтер бол шүүтер одоо нэг буудалцаан буудалцдаг. Багтагдаад тоглож чинь загас бариуд барьж чинь ан хий чинь. Оо би бүх юм явж байгаа болохоор зэрэг сонирхолтой байгаа юм. Энэ цагаан морь чинь юу вэ?
Энэ дээр хулгайлж байсан морь юм билүү? Юу вэ? Чи шүглцэн чи 2 морь зэрэг гараад ирж байгаа юм шүү дээ. Хоёулыг нь онуулсан. Дуртайгаа оноо гэдэг яа. Аа. Чи санаа вэ? Чи зайлаа. Сага морь. Би чи ийм морь хаанаас авлаа? Хулгааллаа энэ чи. Дээр нэг хүн алаа морийг аваад. Яриг storage line-аас нэг араб морийг авна гэсэн тэр юм шүү. Ваха. Араб морьс бол арай том морь байх гэсэн. Наач айгу хурдан юм шүү дээ. Энэ шахуу хурдан дахиад байна л да. Жоо том ч юм уу? Тэ энэ хулгайлж ирсэн морь мөн л байна да. Морь хулгайлаа өөр юм болгочих болдог юм байна тий. Шин арай хоолоогүй. Нөгөө борчин дагж байна хойш хардаа. Бор даахгүй. Дагахгүйс. Түрүүнсэн дагаагүй. Хажууд нь шүү. Гой үсэлт юм байна. Ширээгээр үсрээд. Манай нөө даач мач гэрүүгүй. Тийм биш. Даач энд ажиллаад байгаа юм шүү дээ. Даачин байгаа юм биш. Of course. Oh, and here is my dear friend, Arthur Callahan. Boy is a hunter. Boy is a killer. Arthur, you've met but not been introduced to Mr. Oh, I'm so sorry, Sheriff Gray. How are you doing, sir? I'm fine. Tough business you boys had. We did? Oh, there's no need to pretend with me, sir. Life can be tough. So it can. And no man owes another anything. No, sir. But still, I feel you were hard done by. Losing your employment like that. But still, here in Rhodes, we have work enough for honest men. Oh, that's some strong stuff. Still, don't seem to be doing you any harm. Exactly. Excuse me a moment. Yes. I told you we was moving up in this world. Deputies. You have finally lost your mind. Amongst these drunkards, hillbillies, and slavers? Good honest thieves like us. We're bound to be moralizers in a place like this. Oh, Sheriff Gray, you are back. Now listen, sir. There is shine in them woods, though. And it is costing this county its good name. And the state a whole lot of income. You boys wouldn't mind rooting it out. Maybe we'll make you permanent. I gotta sit me down a second. Not a problem, sir. Not a problem at all. You are in safe hands now. And people waste time with the temperance movement. Liquor never dulled a good man's senses. Arthur, you ride with the deputy. Bill and I will follow. Climb on up. Let's go. Archibald? How are you? Pretty good. And your friend is behaving himself? Oh, yes. I think he's learned his lesson. Congratulations on becoming a temporarily deputized citizen of Scarlet Meadows County. Most towns just get bounty hunters to do their dirty work these days, but Sheriff Gray believes the law should keep the law. Now, I'm sure I don't need to remind you there's a chain of command here. There is? Dang straight there is. This is a dangerous business, but follow my lead and you'll be just fine. Sure. Hey! Archibald wants to remind us he's in charge here.
Of course. Who else would be? But you were a big help with them Anderson boys, and I put in a very good word with the sheriff on your behalf. We appreciate that. We rounded up the others soon after. I'm pushing for the rope myself, but that's by the by. So, these moonshiners. Not just any moonshiners, Braithwaites. I told you about the Braithwaites. Pretty sure you did. Old Cotton family had a fortune at one point until, well, a few changes in the labor laws. Now they're dealing in moonshine. We found their stills hidden all over Lemoyne. Quick as we destroy one, another one pops up. You could call it a pitiful fall from grace, if they had any grace to start with. I have no time for tax dodgers. Not to mention the fact that Catherine Braithwaite has a rather expensive interest in thoroughbred horses to maintain. But I heard something about it being gold these families were fighting over. Well, that's the rumor. But the Greys and the Braithwaites think the others stole a fortune from them. But it happened so long ago, I don't know for sure if it's true. Must be tough being rich, huh? So I imagine. That badge rather suits you, Mr. W. Yes. I thought so too. Does it feel good to be back at it? Serving your country? I wouldn't go that far. Whoa! Whoa! Hold up. You see that wagon? Yeah, Charlie. Dear me, that don't look good. Oh. Come on, mister. Keep your eyes open. Дээрэмд өрцсөн юм аа. Одоо чи нөгөө нэ дүүрчээ эсэргээр болсон шүү дээ. Хиндээ өөртөө ингэж тандаг байсан бол одоо юм тандаг гараад хансаа гараад яараас төгсөлтөө. This must have happened recently. Одоо энэ жоохон аюултай ажил гэсэн бол нэлээд юм ашигтай л ажил гэдэг байна шүү дээ. HiTech ажил. Deputy, get over here, please. За. Энэ үед нэрэл ерөөсөө хэцүү байдаг байсан баг тий. Амьд баталгаа авах. One bullet clean through the forehead. Well, my money says this is the handiwork of a gang called the Lemoyne Raiders. Yeah, I've run into them. Let's see if we've got any identification. Okay. We should get going. I'll send someone over here later to clean this up. Манай шинжээч юм шиг нь тий. Өөр нэг ганг бүлэглэл байгаа юм шүү дээ. Харин тийм. Ер нь баг мэдчихэж шүү дээ. Let's go. There's nothing more we can do here. Would you mind taking the reins? I want to have a look at these papers. Sure. I'll direct you. сайн цаасмаас үзэнгээ би барай явчихсан шүү дээ. Lemoyne State Legislator. Poor fella. Yes, this certainly smacks of the Raiders to me. Bunch of ex-army free staters without an ounce of respect for the law. That's 7 government officials they've murdered this year alone. Yep. Not the nicest fellas in my experience. Oh, and I know the Braithwaites are in business with them. No shame. Чи ерөнхийдөө нөгөөний цагдаагийн нөгөөний торгон байдаг шүү дээ. Go right at the crossroads. Хэрэгтүүдийг бариад чаа нэг ерөнхийдөө мөрөж тийм тэрэг барьчаад байгаа юм шүү дээ. He had one tiny hand like a child's on the end of a grown man's arm. Bear right against you. But anyway, this tells you what kind of people the Braithwaites are, selling moonshine to murderers. I tell folks don't even speak to them. Don't even look them in the eye. I'm sure I wouldn't. Ямар гоё мод вэ те.
Ямар эвгүй газар ирээд байна. Манзан татцнаач нэг эвгүй. Here we are. So what was I saying? Something about the Braithwaites, I think. Even saying that word makes me sick. Now, what we find here, we bring in alive, understood? Нэг л амир ширэг мэрэнгтэй нэг амир намаг мамхтай. Анакон кино гэдэг шүү дээ. Тэр шиг л газар шүү дээ. Харин тийм. Эвгүй газар л хүргэлээ. Суугаа явах нь дээ. Амдэр навж явах нь хүмүүс алахгүй юм шүү. Сая дэгж ирсэн үү? See? Анзаарсан ч юм. See? What did I tell you boys? What did I say? I said this place was crawling with vermin, and we just found ourselves the rat's nest par excellence, as they say in Paris. My aunt, she went to Paris back in '78. How will you handle this? Well, the way I actually let my friend here decide. He doesn't have your fine way with words, but he is definitely the man for the job. Let's split up. Arthur and Bill, me and Archibald. You boys want right or left? За. Зүүнээр нь очтоо. We'll take the left. Let's stop these. Чи бол зүгээр сайхан ярьдаг. Зүгээр ярианы шашиг нөхөр манай энэ хам бол чигээ ажлыг утгаар нь хийдэг. Remember what he said. We need them alive. Let's just knock them out and then tie them up. Got it, Deputy Williamson. See one by the bridge over there? Халд олж барьж явах нь шүү дээ надад нөхрөөж. Тэгээд бариад хүлээд авч. Равдар улаан гэдэг байж байгаа. Араас нь боохол юм байна тий. Мэдгүй нэг бол уурга байгаа уургаараа ч уургалж юм бол. Тэгэхээр нокаутанд оруулах юм шиг. Чи өөрөө мэдээлэл өгөх. Биелийг явуулъя. With pleasure. Туршлагатай болгоос илүүтэй байна. Яаж яаж явах нь хараа. Хөөц. Come here. Ганц л өстэй байна ч. Ачаад хүлэв. Наач хүлчлээ шүү. Тий. Одоо яах юм бол? Дахиад нэг хүн байгаа. Knockout юм байна. Moonshine without the spotted, you know. Should just be one more, Arthur. За. Тэрийг би зогцоолох юм даа ялчгүй. Баригдахгүйгээр анзаарахдахгүйгээр нууцаар баригдахгүйгээр би чаднаа. Just drop him with the others. I think that's it. Well, what do we do now? We better destroy all this. Any of your boys can handle explosives? Sure. Anyone but him. So, You're real funny, don't you? Then have we устгах гэж шүү дээ. Yeah, I'm sure.
Бензолет бонвил динамит. За. Арахгүй мод мэн дээр ч юм биш. Үгүй харсан шүү дээ. Тэгээд дэлбэлсэн л дэлбэлчлээ ш. Find B л гинэ. So, no. Let's find Dutch and get out of here. Fine by me. 그리고 또 호lasın 또 Let's go before any more show up. Taati nෑмнэ үзэлгүй. Ятын хүн гарчаа. Толгойн зар бодчихсон. Гарын цоо боджоос цаана газар нэг тарж байгаа. Энэ бас амар гар байна тий. Шин жоо баг. Хөлмөс яриад шууд. Тийм шоткон маткон бол тасууд юм билээ. Гар бол арай гар таслахгүй байна.
Усан дотор ядардаг гэсэн. Well done. Well, forgive me, but me and my men must return to our lives. Seems like we failed to destroy the last of the moonshine. Sure. Would you like us to? Well, I normally take it. For personal consumption, it's sort of part of the job. But I better get back home. Why don't I just take a jug or two and leave you boys the rest to show that there's no hard feelings on account of the war? We are all Americans. Of course. My cousin, Webster, he used to say some of us is not as American as others, if you know what I mean. Only I didn't quite. Come on, you degenerate, no-good, white trash, hillbilly piece of scum. I know you, Billy Lime. Finally. You've always been a piece of crap. Come on, move it. We have a life on a land so stupid, a backwater so backwards that even we are like geniuses. Bill, get this stuff out of here. Come on, you ride with me. Okay. Should I stash this somewhere near camp, boss? Yes, show it to Hosea. I'm sure he can find a use for it. Bit of trouble back there, Arthur? Ain't there always? From what Одоо they л was жиг yelling, гайж I таарч think штэ they were одоо the нөгөө buyers. архины бизнес Old таасан. Archibald didn't ask too many questions, so neither should we. In moon you leh. That was Moonshine. worth the effort, though. Deputized and hiding in plain sight. These lawmen, these two families. I mean, I really think we can play this from all sides. It's got Hosea written all over it. This is starting to sound like the Young Dutch again. What do you mean, young Dutch? I'm as strong as I have ever been. Hey, you know what? Why don't I race you back? Okay, you're on. That's the spirit. Okay. On my word. Set, go. We'll see about that. Just нэрээ одоо шүү шүү. Хаа. Энэ муу жоон дөрүүлээ гарчлаа ш. Намайг дахиудаас морь бахардаад унчнаа. Yeah. Тэгэл юм л дээрээс ойшлгаад морь чинь ер нь ч жуултаад байна. Yeah. Чи энэ мод руу орчоор бүр удаа яваад байна. Just picking my moment. Удааг үлснэ юм чи. Сая жоохон Yes, төхрийг гошигруулсан. It's sad to think back to you in your prime. Шахнаа. Оо. Чороо дэрч. Fuck. Чиш. Ну мо марой. Oh my God.
Муугаас болоо хоцсон. Модноос гараа. Oh, I am sorry, son. Well, spare the gloating Dutch. Oh, I'm not a gloater. Why would I laugh at the fact that you haven't learned, after all these years, to ride a horse very well? That is a source of great sorrow to me. Very funny. I had fun with you today. Be well. Here? Well, I was gonna say you're like a son to me. But you're more than that. Хаяа уур хэр мориндоо нэг алханы хавд үзүүлэх юм даа. Тийм хурдан морил юм бах та. Нэг панаалтас. Лаач бохгүй юм байна. Serious. Покерын ширээ биш гал покер тоглож байгаа юм тий та. Arthur. Get up you. Малгайгаа олоод авчаач. Өөрийнхөө юугаа мэднэ өстэй. Ваа хөө нэг очиод хувцалдаг газар мазар байж л. All of you, listen to me. This camp doesn't run on air. Do some work. Get us some money. Find us some food. We may not be about to freeze to death, but at this rate, we will starve. Come on. We've been at this for too long to live like this. Таа сонсхон алгадаа агш. Яасан гинэ? Энэ аваа таа. Why Mr. Marston. Now this is a good group of players we got here. Тоогооч тоглохгүй нэ энэ удаа. You ain't bad at this, you know, for an old person. Hello, Mr. Bell. Оо, шинэ хүн ороод ирсэн юм шүү дээ. Харин тийм лээ. Азрага. Азраг мод ирсэн байна. $10 доллартай л эхэлж байгаа шүү I was hoping to get along with my day sometime. 20 тавина. That's what I got. Always. Yes, sirree. Аха, коронавирус. Тамаг ирч. Оо, жиж. Nah. Don't mind me. Энэ үдэж байгаа юм бах та. Юу өсгөн шүү дээ. Okay, let's have some fun here. Oh, hell. Yes! Yeah. Okay. Ийм амар мод ирж байгаа яах битэмс. Well, nobody can say I had a misspent youth. Poker builds character, as the saying goes. Who said that? I think Davy Callender did. Well, we can't speak ill of the dead. Oh, what are you scared of, huh? I fold. How are you doing? Well, this is real fun. Шууд хаяа наатах. Энэ хогийн юм шүү тий. Зайлц. Crap. Ooh, this could work. Well, look at that. 5 цент авахтай энэ сүртэй царайлт. I farted. I'm sorry, it's the southern food. Okay. Okay, нэг ганц фото авчаад My удаа. uncle used to play this. Made me promise not to tell my father.
Жохож уул авахд л бостой юм да. Энэ өгчний жиширж байгааг хамж үзүүлчихэж. Одоо хамнаа авнагс энэ бас жоох вачцгүй юм байна та. За ганц центч. Покер хамгийн гоё юм чинь уул хамгаалахгүй тий. Yes, хойш. За 4-9. Энэ бас бод нөө. Here. That's it for now. Хойш. Sheesh. Now I just feel bad for myself. Got some luck in me yet? Oh, нөгөө үн чинь бүр аваа юм авчлаа ш. 82 цент авчлаа ш. Энэ хоёр. Lucky. Нөө самруулж байгаа юм даа манай нөгөө хоёр. Өвгөнтэй үсэх юм даа биш. Яванда. Fella was telling me that gunslinger Landon Ricketts has a weakness for poker. Би ч ажил хийхээр өөрөө нөгөө big blind тэр small blind авчихсан юм шүү дээ. Тийм байхгүй. Ядаж 20-оор 3 мод авсан. Here. Damn. This game might be too big for you. Хамаг. How about we do this? Гарт 2 кг болж. Big. Ганц 5 маа өрнөж давж л та. Now here's a respectable bet. Айлхнаас. Шаттай бол оол юм. Би одоо юу авах бол хайдал газар шүү дээ. Ашгаа зур одоо наача хаяа найгаад. Яах юм жаа. Яа хайчшаас. Come on. Haha. Right. Айлглаа та. Юм сурцсан байна. Хаашаа нэршүүлээд хийж виж лафтаад. Иш. Толцох айлс. All right then. Whew, picking it up. Well, that went your way. Чип дугаараас гоё сонсогч. Used to spend a lot of nights playing this game. Баггүй. Чин хаан клөөс. Үнэ хаасайг л зарж. Weak as a church mouse. Надад байсан юм уу тэгтлэх алга болсон. Яг хайхан бол онлайн шопууд дээр ер нь бол энэ чипнүүд How about that? харцдаг зүгтээ. Nice. Check. Хитээс. Chicken. Нөхдөд жоохон явуулнаа. Ер нь бол одоо би бол дарамтлчих юм биш 10-10-аар. Come on, ain't that much to think about. Why not make this interesting, huh? Well, орж байгаа. Ought to give your seat to someone who won't fold all the time. Yes. За өвгөн болторхоо шийдсэ. Тамаг над. Өвгөн минь 7 л өгнө ч юмд.
Долоод чинь тулгач зөө. Here, just a little. Нэг гэл ирчихэж. All right. Here. Damn, that was close. Yehure mountain test. Look at that. This ain't right at all. That's a Би ялц. Флаш үстэй би. Флаш, nice. Гэлэн флашаар авчлаасан ч. Яндар л одоо. There's my liquor money gone. Bye. Гоё авлаа те. Яндар таслаа. Boy, I can just about feel my father's Сая гэр ирээг бол for playing this. нөхөр юу эсвэл стрит байсан нөө. Үстэйсэн баха. Fold. Тэггүй стрит ах шиг байсан шүү. All right then. I'm going easy. За тийм баянч түүнээсээ. Yep. Чамд бол стрит модл явж шүү дээ. Бас байна. Oops, то. Гум аюс перш пертэйч. Бас араар явчихлаа тий. There. Чамаг юм тунаа. Яса хөгийн модод гэж. That's all I got. Чи одоо шот юу талаар бидлээ. 10-10-оор ясчихна. Хайцсан. Баталгаадаа дээр яг талаар нэдэг байхгүй 20. Яг би 9-т болохоор анцперт болохоор баг-багаар хвчлээ. 10 ч болохоор зэрэг бас жоохон хүм бол нэг бол шууд олдод ирдэг байхгүй. Okay. You're fine, just a little more. Сайн перч байхгүйсэн хөө. Юмтэй ижиж тэр 10 шимж байгаа юм шиг гэж багаар шүү дээ. Энэ ардаа стрит бол стрит, флаш бол флашнд явуулах айгүй гоё мод ирсэн байна. Some of us work, you know. That's Shit. Ooh, you must be singing now. Срач. Mm-mm. Камера. There we go. Ah, hell. Come on. Yep, there. Салуулж маллахгүй авчихсан та. Oh, it's getting too easy. You feeling good, huh? Too good, maybe. Hello, гараа харуул доо над камер руу. Салгаж байгаа та юм. Маус дэрж байгаа гараад ичиж. On the inside, I mean. Oh my god. Well, gotta get back on the horse. Яа. Эндээр энэ жоохон шулаа хийчтэй. Эхлээд энэ хоёрыг 5-5-аар оруулч аль нь орно. Одоо надаас та чи. Кин надад өгөөш. Яг зөв. Зүг ярьж. 5-5-аар. Дунд нь бас нэг чекч мэклээ. Оо нөгөөт чинь хөө 6 мөр байж. Лооч шүү. I'll call. Гэхдээ энэ бас юу шүү. Төчтэй байл. Яа. Лаач ниндэ гинэ. Ганц модон дээр бол 5 дэ шүү дээ. 8. Одоо гоё шүү дээ. 8 инч.
piece of shit. Okay. Yes. More in the I bet you Abigail's over here giving me grief in less than 5 minutes. Huh, yeah. Ain't this a fine old time? The best. сайхан модоо. Америк национал. Forgive me, it's all I can afford. HiTech мод. Юу ч ажиж. Хатан дөрөв чи одоо зөв надад ч дөрвийн покер. Зэйг харин жоох сонир болчихлоо. I'm in. Oh, you must have a really good hand. Жигкийн сайхан чарлаад ба. Хацаа үзье. I'll see you. Хатан буучих юм гэж. Яа тэн юм бод юм байсан. Энд бол хийх юм байхгүй олон гэсэн. За сүүлийн мод. За одоо юу? Оо надад юу унчлаа шүү дээ чөө. Стрит унчлаа шүү. 3 4 5 6 7. Оо цэц. Энэ тэгвэл 16-ад нь орно шүү. Тэр бүр 16. We gonna pick this up? How about that? Тэг нөө чадсан ба ороод ир. This is a bust. Yeah, let's go. That's as it should be. Come here. Манай хар модоо нугаад баха. Here it is. Things are looking okay. Well, you son of a... Yes. Ah, shit. Looks like I'll leave while I got my boots. Bye now. Same land. Excuse me. $4 савчлаа шүү дээ. Дахиад тоглох. Одоо покер хаагтцаа. Mr. Morgan. Mr. Morgan. Байнгын тоглох гэж байхгүй юм байна. How'd you know I was going to say that? You're walking. You're only walking. Сөци молли гэж энэ дээр нэг даалгав. When you're not cooking, and you're only not cooking when there's not enough food. All of you! All of you! Get to work! This is fine country. За энэ ерөнхийдөө манай тосгон багхгүй юу. Тэгээд тосгон гэх юм уу гэх юм бэ? Манай камп гэх юм уу? Манай камп л гэх юм уу? Энэ юм аа зү. Энд одоо миний хуцууц солидог юм. Одоо миний одоо гэр. Энэ одоо миний оромч. Энэ одоо сахал ургацсан биш тэгшөө. Ой. Алтраа. Сахал ургацсан шүү. Анзаарахгүй зөв сайн анзаарсан сахал ургацсан шүү. Тийм ээ. Ганц цагийн дотор л сахалтай болсон шүү. Тэг өвчтөр сахалаасан шүү. Тэгээ сахал гой зөгт юм байна уу? Түрүүчээс хойш нэрээ би сахалтай болсон юм шүү. Одоо бодоод шүү. Нацаг малгай хайдаг хүнд юу ямар ч малгай байсан яа тийм шүү. Тор камплер сайт инээр зүртэй малгай.
Нэг манай нэг хайртай бүсгүйгийн зураг байдیں۔ Одоо манай авгаа гэх юм одоо манай одоо хайртай бүсгүй одоо хаан яаж яваад мэддэхгүй л байна. Наач нөгөө юунд байсан шүү дээ нөгөө Валентин ирээд уулзаараа гэдээс. Тэгээд очиагүй тэр чигтээ өнгөрсөн шүү дээ. Тийм. 1870 онд 70 бит хоёр одоо сайн нэг иймэрхүү. Энд одоо юу вэ? Энэ одоо бас нэг хүүхэн байна. Хизээний юу явж явах мартсан байна. Шин бас олон хүндээ зурлаж ирсэн. Зургууд нь лайхан да. Одоо үлдсэн юм энэ хэдлээ. Өөр өмч нэг олигтой малтай. Энийг одоо би энд анх авчирч ирсэн залуу. Амийн авраад. Одоо энэ бидний боёнд энд бол одоо ингэ сайхан амьдарч байна. You behaving there, O'Driscoll? I'm not no Driscoll, sir. Sure. How are the horses? Okay. I mean, well, but they could be better. I'm worried. They've been through a lot. If I had some burdock root, just a couple, I could knock up a poultice, could keep them well and cure some ailments. Burdock root? Yes, that works best. Okay. If I see some, I'll bring it you. Well, thank you, sir. Нэг үндэс хэрэгтэй байна. Бурдок гэдэг те. Юмний л үндэс хэрэгтэй юм. Тань тийм ээ те. Тийм бол намайг чи анзаарлах юм байна те. Root гинэ. Бурдок root гэдэг юм хаанаас авах юм бэ? Бурдок root. Одол дараа нь надад мапн дээр нэг шар хэсгээс гарч ирэхгүй нэ. Нэг бол юугаар л хоёул олох бах та. Slow motion-ороо. Тэглэх тий. Надад байна уу тэр юм. Надад идэрхтэл байгаа бах та. Бах. Шинэ урамлын зүрх мөргөө нэ. Энэ нэг юм л энэ нөгөө гинсэг гэж. Энд одоо бүгж бол байна. Гаавны хөрөнгө. Permanently decreased damage to player receive while horseback by 10. Нөр унжахта хойноосоо нэ дэмж авах болгодог бай. 12 болгодог. Одоо энэ ачнаа одоо байна. Байгаль дотор орж үзэх юм шүү дээ. Ийшээ нэг ороод нь жоохон өөс байна уу бодлаад үзээд. Харахаар өөс тодроод үзтээ тий. Иглаяар харахаар. Нэг сая зураг гараад ирсэн шүү дээ. Энэ болохоор нэг юм төр хэсэг хугацааны морь байна.
Энэ хотод хэрэглэж болдог те үүд юм биш. Өөр юм биш нэг. Мөр байгаа шиг байна. За дөрхүүрх муудаад ч яа. Oh, энэ хата. Oh, энэ биш шүү. Авцаа. Зөөж болж шít. Hey, Arthur. Can I have a quick word? Яасан. Энийг юм ягаан өнгөтэй үсэт юм шиг. Энэ далийн ягаантай төстэй тий. Тийм ээ. Энэ надтай нэг даалгавар малгар яриад байгаа юм л таас. Тэгээ би эхлээд тийш очиж үсээ очиж эргээд ирчихсэн. Цаан дээр нэг очиж уулзчаад. Стамина инкэс гүүхээр юм нэмэгдээд байх юм те. Юу н хаяа гүйцэх хэрэгтэй юм шиг шин. Стамина юм нэмэгдээл. Karen, here's some of that burdock root you wanted. Oh, you actually... Well, thank you. This'll make a good batch, all right. Okay. The return your 10th letter for reward. 10th letter гинэ. Тэний асуусан. Жохон байж дараа нөгөө нэг шагналаа нөгөө өөрийнхөө майхан дээр ч авчих юм байна. Одоо тэр зүрт дээр моо гэдэг хүүхэд дээр шууд уулзчих. Тэгээ дараа нь сүүлд майхан дээр очихоор шагналж өгч. Зөөж. Түрүүний модон дээр үсчтэй. Yes, Miss O'Shea. Call me Molly, would you? Arthur, how is Dutch? I mean, how does he seem to you? About the same as usual, I guess. I really love him, you know. But if he... Like he always says, loyalty is everything, so... Arthur! Excuse me, Miss O'Shea. What you want? I bring a gift. The great gift of information. So you got some tip-off, so now I can risk my neck and make you some money while you lounge around. You know, Arthur, bitterness, it works on the inside as well as on your sour face. If you say so. But you could go find some other fool to run your errands. Bill, come on over here. Will you be my other fool? You too, Charles. What are you talking about? Arthur's above a little stick-up I heard about. No, I'm not. You just said... Hey, I'll do it, as long as you ride with us. I got a serious medical condition. Yes, you are a compulsive liar. No need to be like that. Charles, have I ever lied to you? I hardly know you. Exactly. Now, you boys should do this. It's easy, and I'll only take a small commission for my information. But it's now or never. Then it's never. Oh, God help me. Fine, I'll do it. Well, what is it? It's a supply wagon carrying payroll, but very briefly unguarded, apparently. As it passes through a crossroads near here where there's an old ruined church before it connects with the rest of the wagon train. Very easy pickings. As long as we get paid or you get shot, I'm happy. You are a sick man, Arthur Morgan. A very sick man indeed. Come on then, you miserable bastards. Such the headalor church.
Зэй даалуур хийчих амар их та. Yo, тэр цаадлаа мэргээрээ. Тэр нэг нэр ямар гоё юм байна тий. Даарцсан мөртэй. Ийм сайхан мөртэй юм болж байна. Ийм болж байна. Энэ одоо бандаас нь том юм аа тий. Hey, you don't want in on this, Williamson? That's fine by me. Do us all a favor. Head home. Just give it a rest, you two. Just have a little faith for once, will you? I've been scoping jobs like this since you fellers were knee-high to a grasshopper. Once a decade, maybe. So what is you scoped here exactly? Well, I told you. There's a wagon with a lockbox passes through every week. HiTech They switch out riders just north of here, but the front wagon's by itself for a stretch before the last run down into roads. Okay, hold up here. We should cover our faces. They'll be passing through the crossroads up ahead. When? За чинь нүрээ яаж бүтээ гэдэг лээ. Horse items. Soon, Williamson. Christ's sakes. I should be due any time now. Манай сахалтаагаар quiet and clean. нүрээ бүтэх шаардлагагүй сахал. You see, gentlemen? Just like clockwork. Stop the wagon! Харин гоё морь авъя тий. Stop the damn wagon! Whoa! Now, don't try anything stupid, and we won't do anything unkind. Ер нь 189 доллартай. Тэгээ нэг 200 орчим 200 гаргаж ижил гоё морь авна шүү дээ. Одоохондоо мөнгө арай өгөхгүй хаа. Тэ? I don't want to get shot, but this is a mistake. I work for Cornwall Kerosene and Tar, Mr. Leviticus Cornwall. Oh, great. So you know him? Who doesn't? I hear he's rich Газар enough орж to share тэр the гараад wealth үнэ around шатанда. and not miss it too. Oh, he'll miss it. Okay, why don't you check out round the back? Arthur, help me out here. Are you gonna give me a hand here? Тэр мэж нэрийг хэлсэн тий. Харин тий. Артар гэдэг. Артар яриаш. Okay, we're looking good. Must be nearly 1,000 here. Shit! Hey! Think I see something! Oh, great. Let's go! Arthur, let's go! Yeah! Line us up, boys! Get rid of these sons of bitches! Come on! We got a lot Танаа of тэгээд company back шалгаж there. орчихлоо Well, nice going, Uncle. Most guarded wagon in goddamn history. How was I to know? Faster, come on! You ain't getting away with this. Rise, fella! Надад тэр халдсан шүү дээ. Салаа явчихсан. Хогоо ийстэй. Keep going! Яах вэ? Where the hell are we going? We're getting out of here! What kind of dumb questions? And again, boys, come on! Go down, sons of bitches! Go! Get rid of them! Get back here! I'ma hang your shell, you son of a bitch! You can look fast when you have to, can't you? Shut up, Williamson! Hear me! Everyone, stay tight! Хүмүүстэйгээ цог явах юм байна. Тийм ээ. Get off the trail! Into the woods! Сайхан. Let's shake him and get back to camp! No, we need to find a place to lie low. We can't risk leaving Cornwall. Нээж ийдсэн чинь All right!
Let's hide in here. Quick! Come on. Come on. Get out of here. Get out of here. Go on. I'll see you later. All right. Let's get out of sight. Stay until dark, and then we'll sneak out of here. Charles, you keep watching now. Sure. Well, we, get some rest. All right. Let's try and get out of here. Absolutely. Shut up, old man. Look, I was just trying to... Shut up. There's a light over by the house. Damn. Одоо мөнгөтэй болцсон баха. Одоохондоо сайдтай мөнгө хувааж аваагүй дууссан. Мөнгө хувааж аваад нэг $100 нэмэгт төлөвлөө. Is this your place? Kinda. And you didn't hear nothing? Why don't you just tell me, partner, what you heard? Go ahead. Tell me what you heard. I don't... Maybe I heard some noises out a while ago. Ain't me. Better not be. All right. Group forth. Low. Go check out the barn. Sir. Маашаа шалга гэж шүү дээ. Одоо Stein орж ирүү чи үгүй шүү. Ороод бол даалгаас өөр арга байхгүй шүү. The place looks deserted enough. Sure. You head inside, I'll go around the back. Харчихгүй. Place looks empty to me. Now, the old guy up there is full of crap. I don't think they're here. Don't see any horses. Come on, let's head back. Boss! Place is empty! Shit! Awesome. Give him hell, boys! You don't know what you got to get in there. More on the right here! We got more of the bastards on this side. I've got this, Uncle. Ain't you glad now I insisted you come along? Oh, this is it. I'm officially retired. Nicely done, Bill. They teach you that move in the Army, too? Can't you keep your backbeat still for 10 goddamn seconds? You got us into this. Yes. How about we stop robbing Cornwall for a while? I didn't know we was robbing Cornwall. All right? You're gonna die here. Hold them back! Do not let them close in on us! I can't believe it. Watch it, Charles. Don't worry, fellas. We ain't going out like this. No goddamn way. Why? You got another surefire plan for us, Uncle? God damn it, they're coming in this way now. Come on, finish him. They're coming in from the front. Shit! Fire! Dэмжээд. We got more on this side. Хаан.
юм галж чадтай юм лөө. Бололч. Give him hell, boys! Where are they all coming from? Looks like Mr. Cornwall's going up to security. More on the right here. We got more of the bastards on this side. Nicely done, Bill. They teach you that move in the army too? Can't you keep your back beat still for 10 goddamn seconds? You got us into this. God damn it, they're coming in this way now. There's a goddamn horde. Cinematic. Left here. That's not possible. Did you come along? Oh, this is it. I'm officially retired. We got more on this side. Shit! Fire! Behind you, Charles. How about we stop? Энэ хажуу талын гаалнаас энэ хол талын зам. Стачдах тий. Looks like we're shooting our way out of here, fellas. Дэмжээд. Where are they all coming from? Looks like Mr. Cornwall's gone up to security. We for the bastards on this side. Wait the first man out here. More on the right here. 진짜 이거 막아가면 진짜 쏘차. 그래서 너 좀 내잖아. 나이 벨트. 가서 이모치. 이거 Why are they all shooting at me? Move, Bill! This fella really don't like getting robbed. Let's just hope we don't run out of bullets. Nicely done, Bill. They teach you that move in the army too? Can't you keep your still for 10 goddamn seconds? You got us into this. God damn it, they're coming in this way now. How about stop robbing Cornwall for a while? I didn't know we was robbing Cornwall. All right? Don't worry, fellas. We ain't going out like
Shit! Fire! They're behind you! They're coming in from the front! Damn close! Everyone still breathing? I am! You would be! If we don't get out of here soon, we're charcoal. Yeah, this whole place is catching. Come on, old man! Come on, Arthur! Let's head to the woods! Into the trees! Come on! 뭐 버그 쇼 Where we going, Bill? We'll try to lose him in the woods. 주로 가래 마태. Let's split up a bit. Try to confuse them. Arthur, with me. Хэргийг хингийг нөхөрөө. Behind these rocks. Хогдож байгаа надад төөрөлдөх юм байна. Тэгээ ойртоод бот дотроо бүр сайн ороод суучих. Not yet. Наад нөхөртөө ойртоод суугаад гэсэн. Зүгээрээ харахгүй наа. Mr. Cornwall ain't gonna be happy about this. Bastard! Get the hell off me! Arthur! 야, 좋았다. Made a meal out of that, didn't you? Oh, just stand there, why don't you? 야, 알았어, 시대는. 인 바라고 같지 뭐. Uh-oh. Clearly those boys ain't as quiet as us. Guess we should go give him a hand. 말라오지. I'll enjoy killing you. You almost got hit! I only grazed them. We all still alive? Yeah, just about. Yeah, I'll deal with you later. We got some money, didn't we? Sure, but now we got Cornwall on our backs. It was an honest I'll mistake. leave it. Come on, get out of here. Every man split up. Come on, run quick. Good luck, Johnson. Stay quiet and move. 자, 문구도 왔어. 어떤 хэрэг 많다 ха. ер нь бол даач мач юм бахан аллах хэрэг болсон байна. Та нар холбоотой үгүй. Болоод зөвшөөрлөг орсон үстэй юм гэж. Ячих өөртөө баунти антрууд бол тэгж болж ирсэн тэнд хийчихдэг. Тэнэг өвгнөөс л болсон л доо. Одоо
За зүйл юм аавь дайдээс. Энэ одоо нэг дээр морины богцноос ч юм гарах нь үстэй шээ. Үнэхээр л ингэж одоо алдаг байсан юм бах таа биш үү? 30 цент. Энэс юм бага хаа. Let's go. Ой, я тогтохгүй. That's it. Мат дотроо оролт хөрөлтүүлсэн шээ. Улаан өгтөг авал Oh, leave the hideout. Yeah. Мөнгөөр авах юм байна шүү дээ. Мөнгөөр авах юм биш шүү дээ. Мөнгөө ичдэг. Манчин явсан саяны асуудалтай хэрэгтэй уулзалтад. Тэг ах вэ нэг $100 автаа болцлоо. Тол мора сонирхол боломжийн мөнгөтэй гэсэн үг шүү дээ. Тэ. Нэг шагнал байна. Лэни. Энэ спиклэн. And Dutch got one look at me. I was just drunk and I was angry. Тэр нэг долларын зурагтай тэр майх харагдаж байгаа шүү дээ. Хаан. Тийм. Миний майха тэнд байгаа юм шүү дээ. За та чамаа зогсож. Тэнийгээр одоо ирцээ архивцсан сууж таарч байна. What's wrong now? I've seen you looking at her, Dutch. Мессеж өгч шүү You know who? Getting too old for you, am I? That's how it usually works with you, isn't it? You're delusional again. Бэцэцлэг. Look me in the eye, but you look at her all day. Тэнгишээ. Doesn't matter what I say. Сахлаа авнаа. Fantasy you're currently living in. Fantasy? You think this is a fantasy for me? I do not have the energy for this right now. Тэр цагаан өгтөд долларын зурагтай тэр юу арахгүй юм уу майхаа? Энэ мишүү мишсэн байгаа. Шээж намаапа харлаа. Пан. Айно. Энэ томах. Индэрино. Start cap. Ammunition supply нэг. Бүр нэг баруун талд нэг тэр долларын тэмдэгтээ тэр нэг цагаан харагдаад байна. Содоо. Энэ юм. Доллар гэдэг байна. Энэ юм бахтай. Home robbery жагээр гэнэ. Pig. Даалгах юм бахтай. Гэр тонох юм биш наа чи. Гэр тонох юм биш.
Аа тэр мэрч ах жижиг сажигаач. Одоо энэ шиг нэг гоё морьтой болчихмоор байна. Энэ ямар гоё юм бэ тий. Наш нөгөө төрөний нэг хамт дээр мэж явах гэжсэн нөхөр юм шүү дээ. Энэ сүлэг амтан байна. Эндний тэр үлвэл аюултай ах та тий. Whoa, easy. Speed. Fresh. Hey, easy now. Бүсэн дээр нь чи яриад. Easy there, easy. Whoa there, easy. That's. Именно хажууд жижиг юм уу? Not too busy. What? I heard about a house. Could be interesting. What kind of a house? I don't know. A couple fellas I heard in town, they said it was really freakish. A family local boogeymen, I guess. But they're crooked in every way. So? Well, so these boys thought they were sitting on a lot of cash. They're highway robbers, kidnappers, apparently. They're well hidden in the woods. That sounds pretty dubious. Of course, yeah, it's dubious, but there ain't much risk of getting caught. Okay, then. Let's go take a look. Exactly. Just take a look. It's up north, on the other side of the river from Valentine. За ямар ч гэсэн нэлээ мөнгө төгрөгтэй нэг айл байгаа юм байна. Нөхдүүд энэ бол нөхдөгтэй бас нэг бүтлгүүл ажил хийх хичээл байна л да. Чи очил харъя л. Нэг айл ухаж үзүүлээ да. Болорант 6 сарын 2-нд биш нээлт гинэ. За. Тэмцэма red дээр Болорант June Worldwide болно. Ил яваад байсан гэж. Okay, we're pretty close now. Let's stop and go on foot from here. Just up the hill this way. За, энэ юм заалхаа хичээл. There's a spot up ahead where we should be able to get a good look at the place. I want to make sure we don't run into any surprises. Sure. Apparently, this family's been isolated for so long, they started talking in their own weird dialect. They really don't like outsiders, especially on their turf. Well, you just keep selling me on this, don't you? Place, right? Энэ дээр ухчихсан айлт ямар адилхан газар тий. You got your binoculars? Дурангаа гаргаад See if you get a closer look. Well, there's a pretty big barn in the back. Not a bad place to start looking. Must Are be you a lot still of people living here. watching? A large house. Stash could be in any one of them buildings, and who knows how many people are in there. I ain't sure about this. Boy, I think we need to draw them out somehow. And
I got an idea. Follow me. Санаа байна. Анхаарлын татаж байшингаас нь гарах хэрэгтэй юм байна. Наач нэг санаа болчихсон. All these trees. I can't get a proper look at the place. Well, hopefully it'll make it harder for them to spot us too. Coast seems clear so far. Yeah, so far. Аллах их хулгай их юм би мэдээж шүү дээ. Энэ цааталаад яа. Hey, keep it down. I hear voices. Come on, let's hide behind this shed. See if we can hear what they're saying. Just stay quiet. How'd the pig this time one's mouth? Creepers, man. Don't score notions in a sticky flimmick's head. Where you been now, dude? Don't be boiling now, Pappy. I's gone but 10 minutes I was. You can hollygag all day long, cause Edie takes patrol now, don't you? What? No, Edie, get all the jam. You shut your gulper, or I'll flagger your felt, I will. Your niece will pull it up, boy. Up. Go guard the shed. Go! You understand what they're saying? Not much of it. What we doing out here? Okay, you take cover by the rock over there. I'll create a little distraction, and then you jump them, okay? What kind of distraction? You'll see. Хар голноо л гэж ямар ч гэсэн. Stay low, partner. Жилэн хаад жилнэгдчихтэй. Нэг команд л өгөхөр нь л би хэлэх юм шүү дээ. Байшин дотор нэг хүн байна. Баруунтай хаалт дуурхай. Энд амар гоё баруун зүүн тал нь чихвчэнд аягүй гоё сонсогддог. Замбраагүй биш. Яг ард хүн байвал яг ард сонсогдно. Энэ pop одоо будаг толон тоолдог хүмүүс мэдчихэж тэ хөлчмээ яг сонсогддог. Одоо чимээ бүх юм. What the hickory happened here? We got to put this out, don't you? Oh. Hey! Танаас нөгөөний тохион өндөө. Now, Arthur! Take them out quick! Нэлээд том байшин гэсэн тэ. Нөгөөдөө тусах хэрэгтэй байсан юм болов? Эсвэл ухаад идэв зүү юм болов? Энэ бодлоо чаяал би ухах юм биш үү? Уус тэрийг ойлгосон маань нөхөр байшин шатаач та ингийн боо болгоч нуудаг. Ёо энэ хооронд на чамаг уусах хэрэгтэй.
right. Quick, let's look for the stash. They weren't shy about defending that barn. Let's check in there first. Stash barn. So энд хамаагүй маань нуусан байж магадгүй. Одоо л хайхан дайсч гэх юм. Энд байхгүй. Дэшэнэ банда. Тэгээ энэ хэсгийг хамгаалаад байсан болохоор энэ талаас нь тийм. За энэ эмэгтэй хүн алцлаа да. Энд л байна л да. Өөс тийм болж таарлаа. Энэ $50. Овоо хүмүүс шүү. You want the money or not? Come on. $1 бас алт шин. Large jewelry bag гинэ. Мөнгө цаашаа үнэлэгдэргүй аюу их алт авчлаа шүү. Ахаад юм байна. На хүүхнээ лөөдөлтэй. На хүүхэн чинь. Look what we have мөнгө жаа шүү. I told you it was worth the trouble, didn't I? Yeah. Be by side. Let's split up. I'll meet you back at camp. Sounds good. Энтэй уулзаад санаандуу даалгавар билүүс амар баяжлаа да. Үндсэн даалгавар биш үү энэ чинь? Үндсэн даалгавар биш шүү. Зүгээр нэг зорихон даалгавар авсан чаа заалцъя. Тэд зодод энийг яах юм бол та сая амар юу өгсөн шүү дээ. Энэ хэдий хэр үнэтэй бол ультра заргалах та тэнийг лүүдрэч зарвал large bag of valuable jewelry can be sold гэж аахгүй for cash бэлэмгээр зарж болно. Тэгээ бэлэмгээр зарна гэж. Тийм бүр мангар дотор алт харагдаад энэ үнэтэй юм байна. Бүгдийг л авчил зарах юм байна. Тийм юм. Тэгээ бэлэмгээр зарж болно гэж. Энэ над нэг diamond чи хэсэгт байгаа юмнууд ерөнхийдөө бэлэмэг болгож байгаа юм биш. Тэгвэл тийм юм билээ. Үгүйгээс назаад байгаа юм. Энэ хоол хүнс энэ болохоор им тариа ууждаг юм. Энэ болохоор миний нөгөө крафт нөгөө нормал ногоо хоолонд гудамжинд өсвөл хоолонд хийчихээр адайддаг юм одоо. Энэ одоо болохоор миний Freetown яатай. Шо хайчаа. Энэ яатай юм. Энэ pel major damage гинэ. Poor condition. Spray major damage басал зааж болдог. Тэг юунд ч хэрэлдэж авсан. Нилээх гэмтэл учирсан гэж юм. Гэтэ зарж болно л гэж. Тийм энэ ч ойлгомжтой. Энэ бууга тасалдаг. Буу муу жоохон гацаад удаан бууддаг болчих юм бол одоо бууга засуулж янзалдаг гэдэг тос. Буу одоо гимцэн мэмцнийг яаж мэддэг лээ. Тэрийг нэг анзаарч тээ. Бууга юм гимцэн үгүй яаж мэддэг. Condition гэдгээр мэддэг юм болоо. Тийм л юм. Condition бах тий. Босод үзчихээ л да. Нач нэлээд бодсон шүү дээ. Гаргууч нэлээд бодсон шүү дээ. Гаргууч нэлээд ярьсан байна. Энэ дээр дос тий. Одоо тийм maintain гэдэг шүү дээ. Maintain айл. Одоо condition сайжирчлаа ш. Гонэ. Хамаагүй дэрдэж байгаа шүү дээ. Амар нэмэгдэж шүү дээ. Өөх, бүтэн болцсон байна.
Үзүүлэлтэнсээ амар нэг ч тарчиж байгаа. Үгүй тий. Тэгээ одоо ингээ буургаа чиглэх кондишн сайжиж миний энэ бас явж л байгаа юм байна. Утга бүр ахангүй болсон юм шүү. Утга кондишн болсон шүү. Утга уусаа янзлагддаг юм. Энэ боомог ер нь бол бас ингээ цэвэрлжээ зүгээр л юм тий. Таас бас найрлж ирсэн. Арада удаан дарахаар илүү хурдан ачиж шин. Энэ тэгээд дахиад цэвэр зүүн таг ингэ цаах юм байна. Ингээ бүр ойртолж харж байгаа. Хөдөлгөө. Уугаа ингээ ойртол. Энэ класс ингэ харж байна. Энэ бооцсон арчиж идэв. Энэ одоо арчих шаардлагагүй юм байна. Ойлгомжтой. Энд ч цагтаа магтаа ирдэг юм аашаа ойлгомжтой. Тэнэг бол явж байгаа юм шиг гэрээсээ бол тий. Би мангар бол явж байгаа юм шиг гэрээсээ. Энэ явна стейшн дээр байдаг юм. Боомоо нарагч. Энэ той Бакос стейшн нөө ишүүний явж болох юм тий. Дакатер ивэрийн тэр яхаа тэр дакатер ивэрийн дээр илүү хаана вэ? Андород байна бэ? Би яг одоо эндээс айгу залхуутай явж шүү дээ. Ингээд дахиад явах юм бол ийшээ нэг мангар удаа явах шүү дээ. Үгүй тэр цаанаага морийг чи таньчлаад энэ нэг алаг мор шүү дээ. Гой морио. Фу. Зүгээр ядаж та морио өөрийн болгочихлоо. Алаг мор. Тийм ээ тий. Бас болоогүй. Энэ хоёроо чи ихлэд нэг мэдээлэл гарч ирээд байсан биз дээ тий. Энэ Америка. Тэрийг харж байгаа. Арай хурдан арай гайгүйг нь авчихгүй нээр. Энэ яг энэ морины түүхэн work horse гэнэ ажлын морь гэж. Зү. Total progression. Reasonable amount of speed and great stamina perfect for ranch worker үү? Is pretty healthy with responsible. Ерөнхийдөө амм юм сайтай л гэдэг тий. Наач нэг тийм онц морил биш нөө. Юу тийм үү? Энэ одоо энэ сайн яах вэ? Энэ миний мөрмөн total progress энэ speed-ийн энэ доор нэг харчтай юм биш. Acceleration. Тэгээд одоо миний байгаа мөр ямар. Би чинь морнуудаас нэг том олон төрлийн идэлж үзег байгаа л та. Энэ одоо миний мөр юм. Class at the writing horse гинэ.
Миний морчин заас үлтэн мөн блөө. Орой ялахгүй. За энэ штэ нөгөө амар ланжил том бийтэй. Craft Horse гэж штэ. Өдөр тийм хурдан биш хаа. LTD average speed дээ дундаж хурдтай гэж. Ам бол жоохон өндөр. Энэ дээр in perfect for riding short distance. Богийн зайд бол амар стил сайтай хүчтэй байна. Тэгээд but it's let down by poor speed. Acceleration. Бас богийн зайд л ингэдэг болохоос бас нэг тийм онцмор биш энд тий. Хаан лайф suitable short. Арийн зайд аялж баялахад хэрэглэдэг моринж байна да энэ морин болохоор. За нөгөө морин дээр цаатлахын морин дээр очиж төгшөө нэгээс хараадах. Миний мор хаана? Миний мор. Энэ минь ялгаагүй гэж. Миний бол халаас нь ухаж болоод байгаа. Уугаад алтч. Тэгээ. Кумарч. Шоуко. Энарта speed асайгу муутай. Handling стандарт. Энэ бол энэ дараа ингээ өөрийн болгож болдог морь. Манай морин дээр болно шүү дээ. Минийх бол энэ саяныхны хажууд бол арай том юм а тий. Би ч өөрийнхөө морийг яаж хэлээ? Стат showing for speed. Tennessee Walker гэдэг морь юм уу тий? Нэр нь Tennessee Walker гэсэн. Пи дээр гээд тийм. Чи яата хоол мол гэдэг үстэй. Муу юм. Tennessee Walker. Хааллууд. Tennessee Walker. Түрүүн би нэг том мэдээлэл рүү яаж ороод ирлаа. Хоол тэгээд brush син саман болох юм байна. Stay calm now. Мөрний чамаа хөрх мөр гэж байна. Хааллууд бол. Хоолоо нөлөөгч тэр юуг нь дүртэл. Энэ саадл гэдэг нь юу юм? Remove саадл гэсэн. Наач нөгөө имэйлийн яхаа. Имэйл авах юм лээд. Имэйлийн авч болох хэрэггүй шүү дээ. Чи өөрөө унах юм чи. You're a good boy. Сикер бүр морой суллаа явуулчихсан тий. Түрүү хоолоо гэс арай олон болсон дараа гэс холж байгаа шүү. Фидино. Энэ болцсон. Их олон яадах шаардлагууд. Түрүү animal гэдсэн. Түрүүний нэг миний ширм хаас гараад ирсэн. Антиматны зургтай. Horse энэ шүү дээ. Сайн миний horse тэл хаанч. Прогресс руу ороод үзсэн.
Энэ биш. Энд тэ скор за. Төрөнийх чинь энэ болохоор Американ банкс. Энийх чинь энэ биш. Биш. Энэ ямар шүү. Good average anticipate энэ бас энэ биш тий. Шайр биш энэ л болоо та. Миний нэр харагдахгүй шүү дээ. Хаан. Энэ шүү дээ. Тэний шиг бол одоо яг миний онж байгаа юм. Энэ байна. Тэний шиг бол identity identified by finally. Наач ер нь бол их муу юм биш үү? Яг хөө тэгээд ерхий юм хийгээд healthy хөгжүүлээд тэгээд сайжирсан юм шүү. Stamina, speed, хаалж малгал энэ long одоо холын алсын зайд аялж явах юм бол ихтэй амар давал. Тэрнээс бол жоохон аймаа бүхтэй аим хурд бас гайг өгч. Тэстэ яахавтай л мар байна. Тийм яг азар гой уралдааны тийм хурдны бол биш л юм тий. Гэтэ бүр бас төрөний бач бодвол тэр гэтэ хурдан жоохон муугүй тий. Ингээ харьцуулаад харахад энэ стаймер байна шүү дээ. Энэ хурдыг хартаа шүү. Миний мари баахгүй. 200-аас бүхэл хөрөхгүй. Гэсэн чи энэ морь гэсэн чи бүр 3 цаашаа даваа баг 4 рүү харцсан байхгүй. Тара притс рейс. Яг одоо бол зүгээр дэлгүүрээр очиод буцаж энийг хадж байгаа л авчихлаа та. Уусаа нааш уралдааны мөр гэж тий. Тийм бай. Уусаа рейс хорсож байгаа байхгүй. Тэгээд сул тал юм хүмүүс бичээстэй байгаа хаа. Тэгээд stamina тий. Acceleration тэгээд perfect race shortest. Яг богинжаанд бол уралтад бол бас азарлаа хийчихлээ юм байна л та. Тэр урдталдаг болохоор энэ шүү дээ. Одоо нэг айхтар гэж хоол явал хол уралдаад байх тийм нэг шаардлага гарахгүй байгаа юм чинь гэдэг. Холгоос гараад тасаж тиймэрхүү юм хэрэглэгдээд байгаа болохоор. Тийм л юм дээ. Энийг ингээд тэжиг цааш нь хөгжүүлээд байх юм бол энэ нэмэгдээд сайжрах байх л та тий. За ойлголоо. За тэгээд одоо л юм хитэ амраа. Ер нь ингээд өдөр болгон тоглохдоо шин юм сураал мэдээл яваад байна. Тэ? Давгүй болоод шин болгондоо. Эхлээд амар лайттай тоглож явах хэцүү шатрах гадсан. Одоо болохоор тоглох тусан улан гоё болоод сонирхолтой болоод тэгээд дуусгаж чадхаар болчлоо. Ингээд дуусгахаар тэгхийн те урам зоригтой болчлоо. Ерөнхийдөө том тоглоом. Том их төвхтэй тэгээд олон даалгавартай тоглоом жоохон дургуултай. Гэтэ энийг тоглоод чинь таалагдаад сүүл рүү жоохон төвчээртэй тоглоодсон чинь сонирхолтой санагдав. Ерөнхийдөө баг одоо chapter 3 руу орсон. Chapter 3 нь баг өөрхөн нэг 2 даалгавар хийсэн. Дөрөвдөө chapter төхүүллээ л ашиг байна. Араас chapter 3 үргэлжлүүлэх явна. Оройдоо тоглох бах.
Сонирхолтой санагдсан бол та follow хийгээрэй. YouTube-ээс үзэж байгаа хүмүүсүүд ахын бол subscribe дараач тээ. Тэгээд таалуураа үуч нойр хүрээтэй жаахан хармаар. За. Тэгээд ямарсан одоо шууд хот руугаа төвдөрөөгөө харилаа. Төвдөрөө очиод тэгээд болооноо тосгоч. Тэр хооронд замдаа энд нэг богоноор буцчих гэж бодож чинь тийшээ. Жон зам нэх гэж. Нэг л нийч гэж бодоод байгаа шүү дээ. Энэ нэг ойрхон бооц тий. Энд дэр add marker гэдэг бачу гэж энэ дээр очиж тийм. Маркын дагуу явчихлаа. Наач ингээл ерөнхийдөө морой ингээл тордоод тассан хөрөх хурд мурд юм нэмэгдээд байгаа. Шууд авахтаа нааш мангаар удаа байсан шүү дээ. Түрүү хооллоод байсан шүү дээ. Тэгээд бас тэр нэг юуста. Онцгой. Бороо цаа. Тэр нэг үндэс аваад байсан шүү дээ. Нөгөө далиагаан шүү. Тийм их юм аваач өөрөө бас нэг хооллоод өгөхгүй. Үгүй. Яаж оруулах гэдэг юм чи. Тэрийг өөрөө аваад фид гэдэг зүйлээд. Тийм баруун гарт дээдлээ оруулах замаар байна. Тэгж үзнэ. Тавлаанд ихтэй. Миний хувьд бол нэлээ үзүүлэл шаарддаг тавлаан санагдаж байна. Миний комп бол бас нэлээд агуудад тэгэхэд чинь бас жоохон FPS 100 муугаас унаад 90 мэг рүү орж. Бараг ирч яах шүү дээ тий. Гоё гоос тиймэл хараа. Байгаль тавьж яхад шууд богоон цагаа явуулдаг. Энэ ямар аюу реалистик тийм. Хэмээ. Нишээ бэттэй гэж. Open world тийм болол актер үзүүл шаарж байгаа хэ энэ болоо. World of Warcraft энэ одоо redemption шиг нэмэрхүү ийм энэ хараач тэр сонирхолтой энэ уралд бас ялч гоё. Өснөр хаашаа нэг явж итлний хан нэг болон юм төвлөд чиний жоох. Стэйш дээр ирчлээ шүү дээ. Энэ стэйшнээс ч одоо дөрөв би чи ингэ явчих гээд байгаа байхгүй. Тап тий. Ингэ суугаа дамжаад. Ятхнаа хаан уулаа. Манай ийшээ өөрсдөө ийшээ стэйшн буудлын илрүүлээг үгээр хамгийн ойрхон Emerald
руу явахаар байгаа байхгүй тий. Emerald Station. Эндээс гэрлөө буцуулж ойрхон л тий. Дахиад орчихлоо. Yep. Загш тхэн байна. Ударсаа. Нэвттэй гэж байна. Yeah. Beat it. Damn fine weather, ain't it? За сайхан амраарай. Намайг дотор чинь арай нөгөөний хэдэн морь тэрнээс ч байдаг юм шиг. Нэг бариад үзэх үү? Ургалж байгаа гэдэг. Нэрийг хараад альчих шүү дээ. Яалтцаа. Теннисээ юу гэсэн мэсэ? Чиний унаад байгаа ч юм биш үү? Энэ Тэ сая уурхлаад чигээр зогсож би амдраг бол. Yeah, come on now. Take it easy. Теннисээ волкер гэж байна шүү дээ. Энэ үү? Доор бичгээр ч гэдэг шүү. Тийм үлээ. Баруунда дулаг хараа. Хаалм гэж шүү дээ. Чигээд ороод. Тийм байна. Адилхан юм тий. Адилхан юм шиг байна. Шинэ сая минь гэсэн хамаг бяраа зарцуулж сая. Гинт ямар ч бяраг болж шүү. Яаж авах баруун талаар миний спейсээ дараа өсрөх аймаг гоё өсрөх. Ширээнээр өсрөх нөө. Son of a bitch. Yep. Есть. Вот что у нас что. Морой яажгаас олж боллоо төглөө. Нэг ч хорс ингээ.
Ааха, морой ингэ шууд тарьчихж байгаа байхгүй. Бог мохор хүмүүс. Саадлаа бол гоё. Аалтаа дарахаар яа те. Аалт дарахаар бас нийтээ адилхан улааш. First person shooter руу орохоор ингэж харагдаа. First perspective лээ. Perspective нь харахаар гоё. Hey, you can't be here. Чи юу утгаараад байна? Get the hell away from here. Галссан нэг ашиг. Яа. Жохон боронхтой хүмүүс байх юм те. Зүгээр хажууд нь өгсөн чи энд байж болохгүй гэсэн шууд бодох гэдэг шээ. Давлцлаа. Морины тэр амьсгааны чимээ мэмээ. Ингээд яхаар яг зинхэн морин жааш тэр дасархаа амтлээ. No, I don't think you get it. Yeah, we got this bridge. Exclusive. Тэр гүүрийг авсан дээр мих чинь те энэ гар. Өдөртөө Унтахгүйсэн бол надад тийш нэг болсон. Бороогараа яардаг. Минийдэг алуулаална л. Тэгээд амраад 5 болж ш. Тэгвэл маргааш 12 босох гэж майлна ш. Sweet how just. What do you think of the place? I don't know. So far, it seems okay, I guess. I think that there is pickings for some carpetbaggers like us. Is that what we are? Avenging your father's death after 30 years? Хаягаа юм ястаа чиг. Улаанад байгаа. За донтлаа. Дууссан. Сэтгэл оюун санаагаар бол virtual life-оор бол хангалттай гоё
Морь унах капыг аваалаа гэж энэ. Бас балгаага иччихээс. Зяж стрим үзсэн хүмүүст өдөнд нь баярлалаа. Сайхан амраарай. Жоо зэта тэгээд өдөр би 12 гээд атаж 11 12 болсон ш. Гүтха болсон байна. За сэвлэг шаардлага байгаа тий бас. За залуучуудад тэгээ маргааш өдөөс хойш уулзъя. Өдрөө сайхан уулзъя. За юмс хайл хадгалж айгуул хадгалааг бол баларсан юм бол. За гасаа